Hypermito Nui. Чи Hypermito мө? Баяр өөр ашиглт юм шиг л. А? Татцсан уу? За. Байна. За. Байна. А за. Карт олбог өгнө чи. Юу нэг карт олбочлах юм бол тэгээд юу нэг л юу параг нөгөө юу хэрэггүй болчих юм шүү. Мобайл банкуд. Уу яг наачаа. Багийн залгаг болчих юм. Надаа таалагдсан. За мэдээж хүмүүс Hypermito юугаар их мэдгэв хөх нэ. Автосанд явдаг U карт шүү дээ. Тэрийг цэнэгэлдэг гэдгээр нэг мэддэг баг. За зөвхөн гэхдээ тэрийг гэж ойлгоод байдаг. Хүм одоо болохоор юу вэ гэхээр орон сууц автомашин жолоочийн хариуцлагын даатгалыг наанасаа шууд онлайнаар хийх юм байна. Маа байлаа. Чи нэг даатгал дээр очиод ингээл юм бөглөөл гар үсгийг зураал ингээл ойчилж мочилж ороод чи угаа цайжлах амар дургүй шүү дээ. Тийм. Чи ойчлохгүй ингээд хажуугаар нь таньдаг мандаг хүн дайраад орчдаг чи нэг. Үгүй би нөгөө адилхан цай би нөгөө адилхан цай түн зогсооч шүү дээ. Тэгэхээр одоо шууд энэ Hypermito аппликейшнийг ашиглах юм бол та бүхэн данс холбоол жолоочийн хариуцлагын даатгал, автомашины даатгал, орон сууцны даатгал энэ аппликейшн дээр шийдэж болох нэ. Ай гоё гоё аппликейшн. Би өнөөдөр би нэгээс нэг хэрэглэж үзээгүйс одоо өнөөдөрс их хэрэглэж шүү. Харин би одоо жолоочийн хариуцлагын даатгалын Hypermito-г шууд хийчихье гэж бодож энэ жил болох. Амар юм байна. Тийм ээ. Ста амар юм байна. За, тэгээд өнөөдөр манай зочин хүмүүсийг хүлээсэн зочин байгаа. Тэгээд өөрөө гойсон. Аха, сайхан ярмаар шүү. Бас чиний дүү. Бас миний угаас бүгд төр миний дүү. Надаас ч ахын ирэхгүй юм шиг үлээ. Бүгдийн жагаах орж ирвэл миний авахлах юм шиг. Муслмар бүгдээрээ л миний дүү болох юм шиг л. Тэгээд юу яаж байгаа? Өөрөө гойсон шүү хөтэ. Юу гэж? Агаас та ярмаар байна л. Ярмаар байна. Тэ бүх бааш шаваага бүгд ярмаар. Гойсон шүү. Тэгээд одоо тэгээд гойсон та ярмаар ирэхээр одоо ярилээ гэж бодож байна. Тэ. Тэгээд битэр их онцлогтой. Урлагийн бид нар чинь нэг нэг юм онцлогтой. Би бол толгоороо онцлогтой. Манай дүү бол хамраараа онцлогтой. Дүг одоо урьж байна. Тэгээд Монгол улсын соёлын дүрмийн ажилтан Fantastic Production-ы жүжигчин Fantastic Production-ы ахлагч юу юу вэ? Захирал уу юу вэ? Босс ямарсан босс? Owner. Ягаад би хэлэх үү? Fantastic-ийн бурхан аа. Ягаад би хэлэх үү? Наа шахаг нэг нэг төрөлд оруулах гэж бид нар санаж байна. Сэж Барсаал мэднэ гэсэн хэрэг. Барсаал мэднэ. Барсаа бүгдийг мэднэ гэсэн хэрэг. Тэгэхээр нөгөө тэр нөгөө мэддэгч Барсаг ин авчирж байгаа жоохон хоёр талаас нь жоохон хоёлын жоохон ягаад гэдэг нь яриулээ гэж. Яриулээ гэж хэлсэн. Тэгээд өнөөдөр бас дүү манай бидний урилгыг авч хүлцэн ирж байгаа. Тэгээд нэлийн гоё дугаар болох байх гэж бодож байна. Тэгээд өнөөдөр Барсаа таа бүхэнд чин үнчээр бүгдийг нь ярьна гэсэн. Emons application шинчлэгдлээ. Чи намаадага энэ ахи хэрэгэрэ. Чи намаадага цэг үдэж орж ирдэг яаж байгаа. Би юу үдэж орсон чи зүгээр намаадага цэг үдэж орж ирэх юм. Залуу байсан байна. Хөрх юм байна. Ястай хөрх. Хөрх мөгөөд. Чи 20 наан суугаад байгаа юм. Наан суугаад энэ идэх юм байна. 23 таа штэ миний дөө. Тийм ээ тийм ярина. Үчиш яг 23 дахь дээр ингээд биш үү хүүхнүүд ирээд зүгээр бос суугаад хасна. Сонир болт юм биш. Яа ч утгагүй клип авч байгаа штэ баяж клип авч байгаа камер авч байгаа штэ гэдэг. Ингээд хамаагүй үрч чадахгүй. Тэгэл энэ наваагдгаа цингийг ер нь зураг авалт энэ одоо яг энэ хэсгийн зураг авалтууд ер нь хэр удаа хийсэн. Нэг л шүн штэ. Нэг шүн үү. Ерөөс 12-оос нөгөө юу баар хагаал 12-оос тэгэл өглөөний 6-аад болоод нүтчихэж байгаа штэ. Бүх охтууд авчраа. За их гоё клип байлаа. Гоё клип үзэж байгаа шүү. Гоё клип байлаа. За өнөөдөр тэгээд дүү маань Монгол улсын соёлын дүрмийн ажилтан өөрөө өдөртөө арт түмний гавьдгийг залчаар гэлээ түр үхгүй л нэг юм ярьдсан тийм. Тэрэн дээр шүү маань. Би нэрээ үнэхээр айж ин нэрээ. Намаг амар мохо дарамтлаад байгаа байхгүй юу? Яг үнэн хэлэхэд шууд түрүүн хурж ирсэн ээ. За найзууд байгаа мөн л шүү. Тэгээ би юу ч хийж чадаагүй шүү дээ. Би гэл бүнжгнөө суудаг юм шиг байлтай тэр бас. Нам орч юм. Та нарын одоо сүүлийн үеэрээс орж ингүүтэй нэг бүр юм зохион байгуулалттай юм орч ирдэг болчлаа шүү. Нэг нэгээрээ. Юусэн? Махтаал. Эсвэл ингээд эсвэл зарим нь пэлтгэнэж орж ирээд эсвэл зарим нь ахаас уу би хайдаг байхгүй байл. Эсвэл зарим нь ягаал тээ. Яг нэг бүгд нэг юутай ороод ирлээ шүү. Тэгээ өнөө хэлгээд бааж яхаал нам баг бүтэн жил дарамтлаа шүү. Тийм тийм. Чи жил жил зугатаж ирэх юм байна сайн биш тий. Тэгэл наа. Чи мундаг зүжиж дээ орондон гэсэн чи аа би тэнд өөөсөө хэлсэн мэт сонгуулийн дараа бол дүүн заавал орно. Тэг яг тэгчихсэн тий. Сонгууль дуусаад орсоод би орё гэсэн. Сонгууль юм аа. Үгүй сонгуулиас чи өмнө тэгэл бас яачихгүй юм лоо гэл. Яачихгүй. Бид нар чи бас нэг ингэдэ жоохон цухтах маягтай штэ. А тий. Энэ ихдээ сонгуульд ямарч хамаарлах байхгүй штэ. Тий ямарч хамаарлах штэ. Чи манайхаар юу нууц төрч мүсдөр жилд үнэн тийм сонгууль толгой юм ярьдгүй штэ бид нар. Хүшт штэ яриггүй. Тий. Яриг. Сүйтэ сохо ямарсан урилгыг хүлээвч хүлцээсэн баярлаа. Баярлаа.
За гоё контент тэгээд манай тоож хурцсан баярлаа. Тэгээд чиний үс та хэдийн сахал ус бүгдээ ингээд гоё урагч байна. Яа гэсэн бэ? Микти сахал дүрүүдтэй байна нэ миний. Сахал дүрүүдтэй байна. За тэгэл ингэч боо. За тийм. За тэгээд энэ сахал үсийг юу хэдэн сар ургуулгах юм болж байна? Өө яг үсээ цэслэгөө яг нэг жил болж байна. Яг л нэг жил. Тэгээ нөгөө буст мууст нь ч тийм байх уу? Митгүй болохгүй байсан тэгээ бодлоо. Бид ч нөгөө юм урт үстэй байгаагүй. Өдөр болгон ингэ үсээ угаадаг болохоор айгүй жижигхэн шампунь аа шүү. Наад үс чинь бол шампунь тол мангар гаргах юм байна. Одоо ер нь бөөстдөг асуудал байд юм байхгүй шүү. Байна. Байхгүй байхгүй. Байна байна байна. Байхгүй байхгүй хаа. За хаана вэ? Байдаггүй л үү ярьж тээ. Байдгүй огт байдаг байхгүй. Бөөс гэдэг юм чинь хайгаад олохгүй байх гэж чинь Монгол орон дээр. Тийм үү? Тэгвэл ядаж хуурсан байгаа юм уу тээ? Бөөс байхгүй л хуурсах. Та бодлоо дахиад байхгүй л өндөг байх шүү. Одоо ингэж чадлалтанд орж байгаа шүү. За одоо юу гэх вэ? Зүг болгоё сонгоод өшөөс. Тийм. 53 дугаар. Бажигаар 53. 53 дугаар эхэлж байна. Жил болсон шүү. Тэгээд маа дугаарын ивент чирээ та бүхний сайн мэдих. Weisenberg Герман технологи Монгол шарааг за ахнууд амсдаг болсон байгаа. Яасан бэ? Уудгүй байсан амсдаг болсон гэж штэ. Энд чи амсаад байгаа штэ. Пүү энэ чи бүр залгилчлөө. Экос эрүүл мэндийн тий гоё л да. Маа бажиж экосын их фэн. Юу яаж байгаа? Ерөөсөө ингэж байгаа. Ер нь та нар ер нь яг усгүй гэвэл ер нь экос усыг сонгоорой. Үнэхээр эрүүл мэндийн ус. Тий ер нь эрүүл мэндийн. За за өөр ус орж ирэхэрэг болчлаа тий. Экос ихон гэдэг ийм байхад тийм мэдж байгаа штэ. За барса орд сенсор юм яахгүй юм шавс шимчээр ярина. Тэр гэс юм уу дээр чаа. Тэгээд бүүнтгүү манайч тийм мэдрэмжгүй. За за бүүнтгүү манай гэтээ Дафидын шар сүний ундаг тавхан авч уугараа гэж хэлмээр. За тийм. Орд одоо тэгээд бидэд нөгөө нэг шар суу тийм. Бас нэг шинэ уран бүтээлдээ зориулаад түүхэн сэдвтэй кино хийх гэж байгаа. Home production тэгэл тэрэндээ зориулаад одоо бүгд бэлдээл ус сахлаа ургуулаад цохол мохолоо уншицгаагаал байж ин тэгээд удахгүй нэг проб зарлна. Манай киночуд баг хит юм амар их хөж үжигч юм ер нь хэрэг болж байгаа. Тэгээ манай найруулагч бол энэ кинон дээр бас юм гол дүрүүд дээрээ шин нүр царай, шин фейсүүд гаргаж ирнэ. Шин фейс юм. Аа, фоч фейс. Гэхдээ кинон шин фейс үү? Кинон тоглоогүй фейс. Санаагүй кинон тоглоогүй юм уу? Тоглоогүй шүү дээ. Бид хэлсэн чинь тамирыг бид Luminous-ийн кино яасан. А тэрэндээ чи би нэг нүд ингэдэг л байхгүй шүү дээ. Нүд ингэдэг л байхгүй шүү дээ. Тэр чин гол дүр тэр мэдгэдэг баг мэдхгүй тоосноо шиг анзаарахгүй. Тэр сонь тий. Тэр баажи ороод гард юм аа. Тэр нөгөө эмси гол дүр. Эмси гол. Гэтэ би байж л дээ өөрхий. Тэгэ хамгийн гол нь хамгийн амар нүдэр жүжиг гэсэн бид юм аа тэр. Чи би хэлсэн ш таадад тамира таадад ахта дүргээд хилээл байгаас мэдж байгаа тий. Хилээл байгаа харин тий. Нэг тийм гой хааны мааны нэг гой дүр тий. Гүй бас хааны гээд байгаа. Байж надад ийм царай хаанаас өөр юм тохирохгүй. Энэ үеийн хийж байгаа кино энэ сериал одоо чинь 37 дугаар тооч юм аа чиг тий. Зүрхний хилэн мэл эднер чинь нэг тийм ингээд кинон өөрөө нэг тийм юу гэх юм боёвик кинон тохгүй. Боёвик. Чиний царай чи юу боёвик? Чиг хааж байгаа. Агаагүй. Ингэж болохгүй. Болохгүй юм. За барса чи зүгээр за чи продюсер киноны продюсер гэв. За. Проб хийлээ. Бажид нэг дүр оноо готгооч. Заавал тоглох юм. Яг бол эзний чинь хүн. Хөрөнгө оруулагч чинь киноны чинь хүн. Мөнгө төлж байгаа шүү дээ. Мэдчихв үү? Тийм байна. За юунд тоглох вэ? Боо шивгч юм юу гэж. Гэхдээ өөрөө амар муухай зинзүүрдэт байгаа байхгүй юу? За. Би бол хаана л тоглоно. Гэхдээ за чи зүгээр хаан байхгүй тэр хаан. Хойло харъя л та. Барса нэг юм алчих. Гэхдээ яг чи яг одоо сайн бодож. Гэхдээ би ч юм нөлөөлөхөр нэг юм ээлээ. За. Нөгөө чиний нөгөө урлагч нэг ах чинь байгаа шүү дээ. За үүдч чараа сууж байгаа. Тэгээ бодоод нэг юм хэлдэ. Гүй юу шүү дээ. Дартлаад уухгүй. Чи зүгээр хэлж л нэг дүр оноч л таа. Нэг гой дүр болоо. Бажид бишээ ингээд жүжигтээс би ингээд ялангуяа продюсер хүмүүсээс орж ирэх асуудаг байхгүй. Бажид ямар дүр оноч хор. Тэгээ зүгээр хамгүй. Материалтай юм бэ гэх. Яхар юм. Тэгтээ зүгээр бас яг нүүхэндээ хэлгээд байгаа л өмнөгийн клипүүд бол бас гоё клипнүүд ихчлээ хийдэж штэ дандаа нэг гоё чанартай санагдаа. Чанартаагаас гадна нөгөө нэг одоо амиггүй айгүй гоё маазардаг те клипэн дээр гоё санаанд оромгүйгнүүд гаргадаг. Тэгээд ер нь бол ах нарыг бол би бүх төр тойл чадна л гэж бодчих. Ийм ч амар байхгүй яа болох вэ? Энэ бас амар ч юм юм. Уулт то сонголын дараа хоёр яваа гэж өөрөө уулзарч юм биш үү? Хүлс гоожж шүү дээ. Үш. Гэтэ тамира тааж надад заван дүр өгөх хөө өгвөл. Хамаг бол юу ч тоол нэг тоол л та гоё. Үлдээх. Аха би тэр чинь мэдхгүй шүү дээ. Би чинь бол зүгээр продакшн дээр нэг жүжигч шүү дээ.
ерөнхийн найруулагч, продюсер хоёр л дөрүүдээ. Гэхдээ чи яг фантастикийн яг ямар их мэдлэлтэй. Ягаад чамаас суугаад идэв? Одоо хүмүүс зөвшөөрөл авах суугаад идэв. Юг нэвтрүүлэгт орж. Нэвтрүүлэгт ороход. Тэгэхээр нөгөө юуг нь батдаг гэсэн үг чи? Үгүй ээ. Одоо жишээлбэл зодлоо бүгдийн зодчих. Яа. Атман болсон юм. Одоо манайх чи бас нэг компани үйл ажиллагаа үйлдвэрлэдэг явж штэ. Тэнгүүт ингээд өөр өөр хариуцсан ажилтай байна штэ. Одоо тэнгүүт одоо телевиз, контент юу гэлтэй нэвтрүүлэг, реклам тэ реклам юу хин тоглох уу хэдэн төгрөг яах уу ийж ийн гэл тэ тэр ажил л бэр үздэг маркетингийн дараа тий оо маркетинг гинч хайшаа юм дий тэр ихэлт яг компани бол маркетинг одоо ойлгосон зам юм шага асууж эхлэв баажаа нэгтвэлт орлоо баажаа хэдэн өхөн гэсэн мөнгө өгөхгүй хаа гэсэн хэрэггүй байж гисэн яг одоо ойлч гүйко тийм бол байхгүй штэ хаа тэр чинь бас нэг юу тал та аль болох бас оролцохгүй байх сонирхолтой юу нэ тийм ээ мэдж байгаа төлөөтр радикал тийм болохоор чи бүтэн жил бид нэгээр мөрлөө гэхдээ баярлалаа гэж танд бол би нэрээ бүрсүүлдэ айдаг болсон шнөө клуб хаус анх гараад эхэлсэн штэ клуб хаус гараад ирэхэд зүгээр бааж явах зүгээр яг тавлах төр дотор яг тавлах хідэн цагт ч орсон байж гэн бүх хүнтэй танил тэнд байгаа бүх хүнтэй танил бүх хүнтэй найз бүх хүнтэй ахトゥ бүх охтуудтайгаа ярьц. Тэгэл тийш ингээл аль нэг өрөө яваад оронгуй шууд оо барсаа. За хизээ орох чинь. Тэгэл тэр олон хүмүүсийн дүнд. Гэхдээ ха нөө за хизээ гэл. Гэхдээ юу аа гэж шууд гарчихсан юм. Шууд гартлаа. Шууд дарамтлал нэгэд ирчихсэн. Хаа бол гэдэг юм байна. Байна уу? Сүлжээ ачуу гэх. Сүлжээ байна уу гэд. Тэгэд амир байсан. Клуб хаусэр сань юу вэ ханаэр? Чи ордыг орохгүй. Ойр нэгтуудаа л ордог л шүү дээ. Биш тэр чинь тэгэхээр согтуудаа орохоор нөгөө шившин хөндөгөр дараа нь хайлдаг шүү дээ. Хайлдаг шүү дээ. Согтуур орсон хүмүүс л дараа нь шившин хөндөгөр алхдаг шүү дээ. Би чи нэг хоёр удаа харин согтуудаа орцсон. Тэгээд дахиж арах байсан. Шүн нэг өд шүн. Ямар юм аа согтуудаа. Нэг шүн ингээд хүмүүс юу ярьж байгаа юм. Санаанаа ингээд орж ирсэн гинэ. Таван согтуун хүн зэрэг орж ирсэн гинэ. Түмүүс экс зөвөр. Ханаа. Гитал олоод орсон зөвөр. Хано чи хийвэл нэг хідэн санджигаа өстэй а зэрэг юм уу зэрэг ор тэр бүтэн самарсаг сте зүгээр пүүх гүйнс яра манай жавхлан хөл орцсон явж байгаа унтгаад гурав өнгөрч яссэн тэгэд унтгаа очиод а ер нь юу яж гин гэд ороо шахахгүй юу мэдээгүй тэгэл хүнтэйж хэрэлцсэн байх юм хэл хэлсэн ч байх найд найдлаад маргааш шөглөөний инстаграм руу орсон чи баахан хүн дагцсан би баг 300 хүн нэмээд дагцсан Тэнд яасан гэж өчигдөр тэр өрөөнд байсан бүх хүнийг дагсан гинэ би. Instagram дээр тийм. Загтаа үзчихэ тий. Загтаа үзсэн. Тэгээ тэрнээс хойш юу шившин хөндөгөр алхаад гээд үзтгэн ойлцсон. Өө нэг шившин хөндөгийн хөндөгөр ороогүй шүү дээ би. Тий. Тэгээ маргааш нь орсон дээ нэг бас чиж гайгүй нөгөө эрүүл согтууд нэг ялгыг мэдэг үгсэн аа. Манай MC төвчөнд л орохт орж ирээд тэгээ шившин хөндөгөр алхаад тэгээд Тэгээд яа орч төрөл өнөгт томчонд орсон. Төрөл өнөгт нөгөө алдартай хүнтэй хамт явж байсан шүү дээ. Тэгээд өчтөр уцаарсан. Өчтөр уцаарсан. Чи юу шившин хөндөгөр алхацсан байлаа шүү дээ гэсэн чинь. Манай одоо ойрхтой болохгүй. Төрөл өнөгт даваа гарахтай нүү. Аа. Даваа гарахтай юм болсон юм шиг байлаа тийм. Амар юм болсон зүрх л. За хаус чинь тэг хамгийн гол нөгөө нэг ингээд яа дэл шүү дээ ингээд. Одоо ингээд яг практикцаар болцсон байлээ. Одоо андроидод ороод ирсэн шүү дээ. Яг практикцаар болцсон. Тэнгүүт чинь нөгөө нэг аль практик хүн чинь тэнд дотор чинь жоохон ганцаардах юм аа. Тийм тэгэхээр нь ер нь их яхаа болж байгаа. Хэрвээ сайхан амьдарч байвал би нүгэн инээс ихээр хэрвээ сайхан амьдарч байвал би тафи. За ингэ. За ингэ. Ямар ч үсэн дүү маань ирэлт орцсон. Тэгээ чи өнөөдөр хийсэн бүх юм аярна. Айгуу уус төрч хэм байна. Тийм үгүй үгүй. Гэтэ ядаж би бүх тэр бааш аваага ярих ямар ч хэрэггүй. Үнц хитэл ярьцээ. Ямар эмэр 3 цаг сая согтуу тэгээд клаб хаустер хүнтэй хилдэт байхад гэрийнхэн ч юм уу л юм. Гүүгүү тэдний 14 оргийн хард аруулж шүү. Гаралтан дэж байхгүй. Аа за тийм. Гаралтанд тий. Тийм баха. Тэрнээс одоо гэртээ 3 цаг чинь хүнтэй хөрлөлтэй тэгвэл одоо бууд хүн шүү дээ. Хутгалуул нь шүү. Чоно одоо. Үе. Миний тумас энэнийх юм уу? Юу энэ ч шүү дээ. Энд чинь энэ юм уу? Ерөөсөө ингэж байгаа л ийшээ гарангууд буцаагаад ингээд нэгээр гарангууд нь ингэж чигчээ. Оо бра ахын дээ. Чиж ахын юм уу? Би яа сүүлүүд манай нэхэрд орж байгаа нь ирчүүд яа бүгд нэг юм нэг бүтэн юм юм базаанд орч байгаа. Үгүй худлаа ирсэн. Манай эхнэр чинь бас нэг тийм амарч биш. Гэхдээ амар хэцүү. Манай эхнэрийн яг одоо юу гэдэг наваг хамгийн амар айлгадаг юм нь
чиг чимэг хөрчтэй. Чүг чимэг. Чүг чимэг үү? Хоёрт хайдаг юм нөгөө шууд сексэр боож байна яаж вэ? Тэр хэм болчихвол бас хэцүү үстэй. Тэгээд тэр чинь үгүй чиг чимэг болчих чинь бүр юу юу. Стресс. Тийм амар стресс. Яг гарах мэддэггүй тийм. Тэгснэ нөгөө нэг юм аа ингэ чанг чанг хийгээд. Ингэ чанг. Тэгээд нөгөө нэг хүүхд мөхтүүд юм аа хоол мол зөвхөтөө. Хоол мол зөвхөтөө ингэж тавиал. Тэгээд чанг чанг ингэж алах. Тэгснэ дуурахгүй. Гол нь ерөөс намайг ингэж үл үзэгдэж байгаа юм шиг. Юу ч надтай хайрцахгүй юм арихгүй. Тэнгүүд нь эхлээл тэгш. Нэрээс юм. Харээс юм гэж хаал. Сүүл рүүгээ бас. Яг маяглаа та. Дуурах, тэгсэн дуурахгүй юм чи. Тэгэл бууж. Тэгэл бууж гэж юм чи. Тэгэл бууж. Хит бол урттай хит оныг дуурахгүй. Гэхдээ тэгэл дуурахгүй бол дуурахгүй байгаад их шинчтэн билээ. Тэгэд нөгөө нэг яаж яаж дугруулж байгаа юм чинь тэгэл наан нь цаан нь хэрүүлүүд нь биелэг үг нь хоол ундаа энэ гэр орно цэвэр нь би мэдлэн лөө урж нэг гараа авчлаа гэрээсээ зүгээр яг ямар ч бодлого гарч явсан. Тэгэл нөгөө ажил дээр үзэж бол бид нэр орой хинэж төрсөн өдөр боллоо хэдүүлээ гарс нэг хоол идэв би юу яг гараа нөгөө китэнгэр ороод бид нөгөө тэнчээ сууж хагаад пи бэр яах юм бэ маах юм гээд. Тэгээд нэг жоох юм яацгасаж нөгөөт мөн гитрээд. Тэгээ оройд одоо хариндаа гээд одожсэн юм чи. Оо 2 хоногийн дараа хариагүй явж дээ. Тэгэхэр чин хэцүү штэ бас. Тэгээд утсаа онтраацсан. Оо за тэгвэл харахгүй харахгүй. Тэгвэл батаара. Батаара. Ял тэгсэн байсан бол би яах нь хэлэх үү? Яг тийм байсан бол ямарсан гэртээ орохт бол үүдэнд нь хувцас нь үлгээд баглаад тавьсан байж болох. Тэгэл би тэндээс хувцас авал хогийнх руу очих өөр яах. Тэндээс хувцас авал хогийнх руу харин. Тэгэд яг тийм янз янз юм боддсон байл л дээ. Аа. Тэгэл за ер нь харидаг хэлсэн шийдвэр гарч байгаа юм чи яг 2 өдрийн дараа. Тэгэл пүү тэр чи айц майц даадаг те бантахгүй. Аа. Юу ч болгүй шүү дээ. Яг нөө арх марх гарч байгаа юм чи. Тэгээд арх хахаар айцд орд. Айцд тэр чи яаж орхоо мэдхгүй байд юм чи. Тэгээд юус арх бахт бол зоригтой гэсэн зоригтой байд. Тэгээд яваад хаалгаа тогшлоо. За. Түлхүрхгүй. Түлхүр айцсан. Тэгээд хаалга онгоолгоод над руу нэг ингэж харчаал цааш гавд гэсэн. Юу ч тохрохгүй. За гэл бол ороод гутлаа тайлал өрөөгөө ороод гэвтэх чи усан дор гэл гэж. Нөгөө таац тэлгүй. Тэгээд усан дорч бол усан дор заахан усан дор сэргээл буцаал гараал ирсэн чи оо хүүхдүүд ихлээл. Аха. Оо сайхан байна шүү дээ. Тэнгүүтээ бантаад тэгсэн чи яг нөгөө нэг доотлын дэлгүүртэй байсан хамаг ропт мопт оо нэг айл хүүхдээс. Хамаг дээр таваач. Муу бантаж орж явчих. Тэгээд яасан чи за би ачтайга гараа авчихгүй юу? Хоёр хүүхдүүд тэгээд. Тэгэл бодлоо би за яах вэ гээл. Залгаж чадахгүй юм чи угаасаа юу ч харцгүй юм чи надтай. Ороод ирсэн чи юу ч харцгүй. Тэгэл уцдагч ээ залгаж чинь. Яах ч юм бэл ээж гэл. Байна уу гэсэн. Хилцсэн юм чи 2 хоног алгалах утсан ингэсэн гээд. Тэгсэн чи ээж би очилаа л гэж. Хэрэггүй л. За хэрэггүй л. Тэгэл уцаа таслаа л. Юу гэрээ цэвэрлээ. Эхнээс нь авах байлаа. Хог шүрдэл аяга тавга угаагаал шүү. Амар цэвэрлж байгаа юм чи. Тэгэл сүйд төр 0 мал аа бүгднийг угаагаад би заяа юм. Хөлсөө гартал гэрээ цэвэрлээ. Тэнгуудаа хүүхдүүдээ унтуулаад тэнгуудаа эхнэр ирэхээс өмнө бинттэй ногоотой шүл хийгээд бааштай ногоотой ш. Манай эхнэр чинь ногоотой шүл найр дуртайхгүй. За. Тэгээ бинттэй ногоотой шүл хийгээд зүү бим ингээс ногоон сангантай хийгээд хөөлөгж байгаа шараад тас алж. Солиор болсон тий. Тэнгуудаа трийг бүгдийн нэг нэг инстаграм дээр сторинд хийгээд үзэг гээд ингэж байгаа хараг гээд. Тэгээ нөөдөр оруулаад эхнэр үздэггүй. За яач вэ хүүхдүүдээ унтуул гэрээ цэвэрлээ. Тэст ингээс очилаа хэрхэн хэлээ. Ингээс үзсэн. Сүүлтэр орохгүй л. Сүүлтэр орохгүй. Тэгсэн чинь харин ашгүй нөгөө нэг сторинууд үзсэн. За. Тэгэл бас чинь. Тэгээ бас эмгтэн хүн чинь бас ер нь зөөлх юм биш. Тэгэл уран гарч шүү дээ. Тэг стори үзэл уран гарч чам. Тийм тэгэл хурж ирэл. Айгуу мэн тэгвэл гайхуу. Тийм гэр орноо цэвэрлээл, хаалганд мон тэгээ дуртай хаал мол энэ хэрэгэд тавьчихар чинь бас эмгтэн хүн чинь ер нь бас зөөлн өрөвч сэтгэлтэй байлээ шүү. За гайгүй. Чи тэр ихтэй яг одоо хэдтэй вэ? Одоо л мэдчихэж байгаа юм. Сайн л мэдсэн юм байна. Тийм, энэ жил 28 болсон шүү дээ. 28 дараа л анх танцсан тэр өрөвчгийн юм гэдэг нь мэддэггүй байж тээ. Мэддэггүй амар байсан чи. Би бас нэг арга зааж хүү. За. Бас нэг удаа ингэхгүй юу? Бид нэр найзуудтайгаа асуул яваадад өглөө ихтэй харьлаа. Би тэгтээ сайн энэ жил хэд үрдэглэх 28. 28 аа. Тий. Аха. За зүгээр гараа. Хит бич нэр үү? Энэ сэтгэл аа гэж яа. Бэч та. Өөрөө ч юм уу.
Яаж 28 байх бид нэр юм? 28 шүү дээ. 28. Яагаад 28 төгтөж чамаг барсаахаа гэдэг юм бэ? Тэ жүжигчд дүүнер чинь. Үгүй. Үгүй. За, за, за 28 тэ мэнэ. За, 28 тагаад ойлгочих. Бараг л одоо ярьсан чи яриулж ин за. Чамаас ганц хоёр дүү үйл. Бас гоё арга. Гоё арга зааж өгье. Бүтээр чи 28 тэ шүү дээ. Наа чи одоо бараг хий настага дүүч хүрлээ. 28. Барсаа. 28. 35 6 явж өгч гинөө. 95 оны гахаа жилтэй шүү дээ. Дээштэй дээ. Хөөсөл яа. Барсаа гэдэг бие юм наа. Барсагийн тэр сайн ингээд нөө гэртээ очиад ингээд хөлсөө гартал хоол маасан. Тэр зүгээр ихнэрээс айсан дээ шараад айсан даа тэгэж юм хийсэн юм байна бодоодсэн чинь. Үгүй ээ чи шараад айлах гэсэн мөр гэвч шүү дээ шууд орол гэвтэл хөө шүү дээ. Монголынсээ олохгүй. Манай монголынсээ олохстой гоё шүү. Би угаасаа юм өгдөг байт. Та хоёр дээр ирж юм өгдөг гэж яг. Тий, тий. За тагнууд авъя. Nice, nice. Дараа нэг арга заачих. Тэр аргаас ирч. Тэр арга эсвэл амар арга байсан. За. Гэтэ ерөн зүгээр бас энэ завшааныг ашиглаад дэлгэд болвол ер нь бол архих болвол те зүгээр яг тааруул зохистой хэрэглэхгүй л болвол яг үнэ маш хэрэггүй юм шиг. Яг үнэ наадаж болох. Нас нь тустай нь ялтад хэлчих. Танилцсан цагаас хойш хэлчих. Эдит нэр би байгаагүй замаа алдсан байгаа шүү. Хийсний үрдүнд гоё аа. Замаа алдсан. Гүнээ. За чи намайг хоногоор явж байгаа хаа нарсан юм? Аа ганц ганц нэг байгаа хоо. Байхгүй юм уу? Нэг ч байхгүй юм уу? Чи намайг хоногоор ингээд биш яа. Хоногоор шоуд явж байгаа. Би байх болохоор хоногоор яваагүй байхгүй юу? Тий. Аа хоёгоо уу бүр алдсан шүү дээ. Тэгээ хоёгоо ч эдрэгдээ авч яваад байхгүй юу? Гэтэ биш. Би ингээд барсаг орон төсөөлж ингээд хоёр хоног те. Ингээд юм уу маа хайцсан тэр хаалга тохш мөч бол би бол одоо ус мөсөө сүлжээ тэ нөлмж мөлөн өргөн зэрэгөө арга хэрэглээ тэгэж орох бах чи яг яаж орсон юм үгүй тэгэл нэг цайчж байгаа юм чи дом хийж ороогүй юу үгүй дом юм баг цайгаал орж байна нэгд явцсан яах вэ би их тий сонссон арга ухаар аймаа зөвгтэй болдгоо гинэ аа яа тийм юу юм Би юу тэр миний ганц өдөр байхгүй. Тэр миний эзэн юм уу тэгэл амар томдаг. Яг арих гараад та амар айдаг гэсэн. Тийм үү тэгэл. Нөгөө нэг ярих юм юу болчих вэ? Нөгөө хэдэн шүү дээ яг. Хоёр хоног шоудчихд ирсэн. Эхнэр урлаа аа нохоо ирхлээ л гэдэг. Чи дээ нөгөө хоёрт нөгөө хэл хийв чи юу нөгөө? Оо тэр харга уу? Тий харга. Тэр нөгөө шоудчихд үгрээр орохдоо маань найз бүр яг бид нарт зааж өгсөн хөхгүй. За. Тэг би нэг ашигласан. Үт үнтэл юм байлээ гэдэг. Өглөө болсон. Өглөө тэгээд 6 гээл гээд яваад ирсэн чинь. Яаж орхоо гээл бодсон чи. Тэнгүүд шууд гадуур хуцаа талил күртгээ талил газар дэвсээд хаалган дээрээс чижгээд хаалгаад байсан. Эхнэр гайхалан болсон чи. Хаалгуу тайлгаад яат юм бэ? Шүнжэнгөө хөлтөж Чүчтэр шинэ тий уччтэр шинэ ирээд энэ чинь асарсан байна шүү дээ. Утлагч чи гээд нэг ашигласан. Аа тэгэж үтсэн юм уу? Үтсэн. Аа зөв гадаа ингээд тоол дунгуутаа ингээд гадаа хөвчихөж байгаа юм тий шал дээр. Тий одоо ингэж заа зөвсөх байхгүй юу? Күртгээ ингээд одоо яг нөмрөөд унтсан юм шиг ингээд тий явчих аа хаалга. Нэг удаа ашигласан юм байна тий? Нэг удаа ашигласан. Олон ашиглах. Ийм аргууд ч олон ашиглаж болохгүй шүү дээ. Аа би ч уудгуулах болохоор мэдэхгүй болохгүй. Чи ийм арга хэрэглэж үтсэн үү? Энэ сарих шиг. За тоо чам нэг арга байгаа юм шүү. Гэтэ ямар муухай ярины сэдв ямар муухай эхэлж байна. Муухай арчлаа. За за за. За гоё их баажер гоё их. За спонсоруудаа ярьчих. Тэр үн баажиг манд хальт тайлбарлаад өнгөсөн. Vitafit шар сууны юм да. Тэгээд шар сууны Монгол боломжтой шар сууг нэр бас хоол тавг ячо. Биш би нэг юм хэлэхгүй ял да. Тэгээд шар сууны юмдаг чавгаар амтсан чавтахгүй. Тэгсэн чи энэ нөгөө протеин те. Энийг нэг нөгөө энэ чи аягүй сайн. Нэг удаа аягүй гоё. Тэгсэн чи Манай нэг хойгаа суу ямар гоё юм бэ? Хойгаа энийг юу юм бэ? Чансан толгой. Оо, nice. Ямар гоё. Оо, гүн дээр чансан толгой. Хуушуур. Тэсэн чи сонссон уу? Энийг чи суурин дээр тавыг ууцсан гинэ. Шууд сум харав юм зүгээр. Харав шүү дээ. Харав шүү. Чансуу чавхтай гэж сум харах цаашаас гэж боддоо. Тэг юм үзегүү. Гаашин дээр яг ямар аюу гоё жолтой юм. Энэ нөгөө whey дот протеин, гурхтай. Whey тэгэхээр нөгөө чамд ингээд
Жин хайх бас тохирмж. Бүх юм айгуу юм лээ. Одоо чи бол орой морь энийг зуучих жинхэн гоё болчих юм. За тэгээд уух төстэй гоё юм лээ. Манай EcoSus. За тэгээд дээрэс нь E-Mons application та бүхэн E-Mons-оор ороод өөрийн хэрэгтэй эмийн бүтээгдэхүүнээ шууд цахиалж юм боломжтой. Гэхдээ хөргөх боломжтой байгаа. За давтаа сайхан хооллоо. Баярлалаа. Манай тэг влог ч гоё идээд сайхан тий яриад гоё уугаад тэгээд Weisenberg. За энэ махан дөрөвдүгээр тооч байгаа бол бидний сая эхлэх юм чи яриад байжлаа. Монголчуудыг байлдан дагуулсан олон ангид киног хоор. Тэг 37-р тооч бол үнэхээр супер байлдан дагуулт байж чадсан. За тэр хэний санаа юм бэ? 37-р тооч гоо. Манай найруулагч Тамирагийн санаа. Тамирагийн санаа. Тий. Тамираа өөрөө зохиолын бүтсэн. Өөрөө найруулсан. Манай жүжигчин төвш яхаа шүү. Найруулагч жүжигчин дуурагч. Тий. Супер дуурагч. Зохиол бүтсэн. Тэгэл хамтдаа хийчихсэн. Кинодо тэгэл ер нь тэгээд киноч бас амар юм хэлээр хөтэй ажиллав. А би наад чи асуучих зүйл. Нэг ангид кино сериал хоёрын сериал нь устаа зовоон юм шүү. Зовоон шүү хаа. Одоо наад цаанд одоо бэлдээд байгаа сериал шүү одоо. Сериал юм одоо нэг жигтэй. Сериал уу? Нэг хэл юм уу? Тий. Аа дууд гайгүй юм шүү тэ. Уу одоо гайгүй ч юм шүү тэ. Бэлдэж бэлдэж байгаа амар юм ихэндээ дүүнер дүүл тэ. Харин тийм гिचээж л байна. Профунд нэг олон аав гэсэн үү? Аа за ямар ч нэг хүн байгаа шүү. Чамаг од авахгүй бааж юм. Би тамираа энэ барсаад хилээд байгаа. За ахтаа нэг дүр өгөөрөө гэх тээ. Жижиг чамуу ядаж тэгнэ гар мар орох нь ашиг чинь дээ зүгт тээ. Аа. Царайгаа нэг. Ядаж толгоо мөхөлч юмс тээ. Чиний толгойд суугаас мөхөрцөн толгоо л доо. Тий, гүхтээ яг юм байна. За чамаг баг за хоёлоо баг насаас ярил да. Тий л дээ. Чи баг нас аль сургууль вэ? Аль цаг? 24 дугаар сургууль. Оо 24 нөгөө юу 40 24. За. 24 дугаар сургуулийг төгссөн. За. Хэр салгуу хөтлөсөн бэ? Амар дарах хөтлөсөн шүү дээ. Нэрэ. За тэгвэл хойлоо салбарт байгаа гэдэг. Би за тэгвэл хэр бариулж ирсэн бэ? Барьдгаар салгуу хөтлөсөн барьдгуйсэн та. Бажи. Нэг юм хэлчихв хөтлөсөн шүү дээ. 40 мянган тэр хавь шүү дээ. Дээрс нь 24 дугаар сургуульд шүү дээ. Яг ингээд бидний үед шүү дээ. Дарах хөт байгаагүй. Аа байхгүй. Байгаагүй. Учир байхгүй. Байхгүй. Наач тийж хэлж байгаа. Хамгийн багадаа л барьжсэн багс. Гэхдээ би хэрэг бүр бариулж ирсэн үгүй баргаа. Бариулж ирсэн чинь аргаа бариулсан чинь бариулж ирсэн үү? Аа? Бариулна бариулна. Барьж үү. Тэр бол барих хэвээр. Чамаа батар нь барина. Үндэ. Барих хэвээр. Гэр чи хана барсан. Тэр үед. Тэр чинь багтад. Яг оо дошин дээрээ сургуулийн дошин дээр. Таараа бариул. Бариулгүйшээ барина гэдэг багч. Хамгийн хэцүү юм чинь нөгөө нэг бид нар чинь жоохон бахад туул гол руу заавал очиж сэлдэг. Бөөндөө заавал явдаг шүү дээ шат чинь. Тэгэл тийш очингууд чи яа нэг тэмтгийнх нь байж гэн. Заавал байж гэн. Тэгэл заримдаа нөгөө нэг буготал, мотал, юм, хум, бодолт, модолт бүх юмаа сольж байгаа юм чинь гэдэг чи. Тэгээ сүулдэ таньдаг болж нэг санаа амарсан. Тэгэл за энийг сольчих, тэрийг сольчих. Ямар олигтой юм аа сольлоодээ. Тэгээ чи тавуула гол зилгэ очсон чи 19 хүүхэд тоорчод дуцаа сольё гэдэг чи одоо сольхоос өөр. Солиш тий, нэ? Тав хүүхдийн хэдэс 19 хүүхд хуцаа солихоор солино. Юу ч бодохгүй солиш тий. За тэгвэл хэр солицоонд орч юм та тэгээд. Би нэлээ солилчихсан юм аа тий. Солисон солисон тэгтээ. Манайх ч юм бас яг одоо амьдралуу тийм сайн байсангүй. Яг тухайн үед бол тэг наттай солидгүйсэн. Мангарастай ч юм аа тий. Наттаас дандаа мана одоо жуу амьдралтай найзуудыг манд үсээ солиод яваад байгаа. Тэгээ баг над руу маяг чи нэг. Тэр бичсэн. Заахан бич гом. Тамаатай үс 19 үг төрснө. Дөрөгийн солиод чон гүлтэй явчих үстэ. Чон үлдээх үшэ бүр өгөөд байна гэдэг. Бай чи. Тийм байх. Нин дүгүүд. Тэгээ 24 40 мянга төр авчих юм уу чангач тий. Би яг сайн мэдэн дээр би чи нөгөө нэгээс 3-аа мандахаа зурцуулаа. Нэгээс 3-аа 23 зурдаг гэсэн хэвгүй. 23 бол гоё үз. 23 чинь хамаагүй нөгөө нэг тал талаас ирдэг болохоор нэг юм тэр авдаа ингээд нөгөө чимиг хүн бүчиж мүчиж ордог сургал 24 ч юм бол дархлагдсан сургал байсан. Гэхдээ 23-ийн чинь 24-ийн хэрэг ирж барьдаг гэсэн юм шүү дээ.
Тэр юм. За чи 23-нд хэд орчих, хэр орчих барьсан? Үгүй ээ, би яг нахаа гэлжтэй. Ерөөсөө надад юм байга. За байга. Нэр нэрээ. Тэг ийм хүн жүжигчин болох уу? Яарын дээрлгүүлэл явж исэн нэрээ. За тэгвэл жүжигчин боллоо. За. Тий, жүжигчин боллоо. За жүжигчин. За хамаагүй. За дээрлгүүлгөө. За. Амар. За. За дээрлгүүлээгүй. Нэг ч дээрлгээгүй тэгээ явж байгаа. Жүжигчин болчихжээ. Яаж тийм хүн жүжигчин болох вэ? За би чам санаж байгаа чи нөгөө Багдаа нөгөө Пенрордны дугуйланд явж исэн. Тий, Хүүхдийн ордон. Хүүхдийн ордны дугуйланд явж исэн. За тэндээсээ нөгөө жүжигчин болох юм бол одоо эхэлсэн баг тий. Тий. Гүй тэгэл багасаа л нөгөө нэг жүжигчин болох мөрөлд эхлээд би чи нөгөө Вандам Зандам ахыгаа л хараад жүжигчин гоё юм байна л гэж бодож байгаа юм чи. Тэгэл яг тийм нөгөө нэг экшн стааруудыг хараад пүүст бай. Томотоо хүүхдгээ зодоонд кино үзээд яахчихгүй тий. Яахчихгүй шүү дээ. Ядаж зодтож суух. Манай найзууд, найзууд 40 мянгатай хүмүүс бол бүгд манай ангийнхаа одоо нэр үзэж байгаа бүгд мэдчихэ. Яадчгүй гэдэг. Яадчгүй бэ? Тэ даарах юм. Аа, тэгвэл яадчгүй барса гэдэг нь чи юу юм бэ? Би тэр чинь өөр хүн байдаг гэж бодсон. За. Юу сүйс төрлөө? Сүйс төрлөө. Сүйсийн сүйс хэрвээ? Сүйс гоёс. Я гоёс үү? За. Яас гитсэн юм бэ? Яах гэдэг юм бэ? Яахчгүй. Тийм нэг худлаа яриад байвал орогдоол яваа. Тэгээ одоо тэгээд би түрүү ярилаа шүү дээ. Одоо яг тэр шоууд сингээ мингээ ингээл ууж идэх дуртай үе мүй чи яг тэр сойс л өнгөрсөн бохгүй юу? Яг одоо тэр чинь алаан болж шүү дээ. 18-аас нэг 25 насны хугацаанд л ер нь ит хүмүүс яг тийм л байдаг шүү дээ. Бүхэн тийм. Тийм бүхэн чамаар ярьд юм байдаг шүү дээ. Ингээл явдаг. Амар томхотой байж байгаа бүр. Аимштай задарсан гэж ярьдаг. Би Барсаг бүгд худлаа ярьж байгаа юм баталж хэлнэ. Яагт юм бол Барса бит 2006 онд байхгүй анх нөгөө телевизийн тэмцээндэр дайрлаж байгаа. 6 он чиг санаад байна. Тэгэд Барсагийн одоогийн Барса бол тэсүүр хүн байсан. Төр дилүүний тийм хомглон хүнтэй ингээд золдууд золдчих гэсэн байрны тийм шадруу хүн байсан. Одоогийн Барса бол ингээд нөгөө наачаа айгуу томот байсан гэсэн үг. Хамгийн томотоо тэр юм ээ тий. За. За тэгвэл за ингээд тэр ярим ялчих харин жинкэн шартаа шүтээ бүр амар шартаа. Би ялдаг 6 оноос мэд наач юм бол шартаа томроод наадах чинь яахчгүй. Амар хэрүүлчих. Бари бари бол хөөхгүй наач. Яахчгүй шүү. Амар хэрүүлдэн заяа бүр. Пүү би ялдаг ч харахад юм том бит амар гоё залуу. Хавч тэр нэг үе 28 та гэсэн тий. Тий. Авайта. Энэ тасото марк марк бүгд мотоо явж байгаа чи яач вэ? Тэнэс ч удаа 10 дүү болж байна. 12 дүү болчих. Ямар тоглоом ярьж байна. За яг болог үдшинөө өөрсдөө царайг надад ойлгочих واخа. За тэгээд за сүнс төрлөө нөгөө амар үйдэр ирлээ шүү дээ чи. Нэгдүгээр курс дурсан ямар байсан? Өстө мухос. Дээр нөгөө Чингисийн зогсоол гээд бүгд эрэгөөс. А? Утрэх гоостой. Амар. Том том ахтар бүгд эрэгөөс. Нөгөө та их чинь Чингисийн зогсоолыг өвлж авсан. Чи чинь та их чинь бүр яг нөгөө яаж авсан гэдэг нь гэсэн шүү дээ бүр нөгөө жинк нөхөө бүр нөгөө хөгжүүлж авч явсан гэсэн шүү дээ. Жигсийн зогсоолыг нэр өгсөн гэдэг л шүү. Үгүй ээ. Үгүй ээ. Өмнө байсан л да. Эдгээр нөгөө хөгжүүлж авч явсан гэсэн нөгөө. Дараагийн шатнд нь левел 2 руу тавигдсан гэсэн. Апдейт хийхгүй юу? Апдейт хийсэн дээ тий. Анх ямар байсан яг нөгөө чиний өмнө та нарын үед яг нэг дуу курс дөрөхөд тэр та нарын нэг дөрөхөд чинь дөрөв дээр чинь байгаа лээ. Том ахнаар юм байгаа лээ. Аа яг намайг нэгт ордог жил чинь дөрөвдүгээр курс одоо шагаах ангих юмсан байхгүй. Мөрөдлөнд театрын шагаа дээр ажиллаж бэлгүүнэ. Оо гамбаах. Жинк нь зогсоолох юм байгаа юм биш тус. Зогсоол хийдэг юм биш тээ. Шагаа шагаа бол бас л бүжнүүл нүстэй. Үгүй эгөө одоо. Өөрөө тэлжилээ фэйсбүүк хийсэн л дээ. Мэдхгүй байх. Гэхдээ зүгээр ер нь бол нөгөө нэг яг тийм юм одоо ийм диктатур гэх юм. Тийм байх гэж болохгүй л дээ. Нэг ч одоо юу гэдэг юм. Хүндлэл одоо юу нэг тий одоо нэг би таныг хүндэлдэг шиг тий хүндлэл та намайг одоо дүүгээ гэж хүндэлдэг шиг одоо нэг тийм байсан. Гэхдээ энийг нөгөө буруугаар ашигладаг, буруугаар эргүүлдэг хүмүүс айгүйх байсан л да. Бас тэр олон дунд ч байгаа байх байгаа. Тий хүний хүн болгон өөр юм үүдтэй. Тэгэхээр одоо зөв бурууг нь одоо би бол одоо ч мэддэггүй. Одоо ч мэд. Та бүхэн яаж ашиглаж байгаа тэр та яг би нөгөө апдейтнаас бол апдейтнаас ирээ. Синтиг яаж апдейт болсон юм? Бид бол нэг бидэд харин өстой зөв тал руу апдейт хийсэн гэж харддаг шүү. Зүтлрүүн тий. За амир муухан юм байна аа гэдэг. Аа чи яа гом чи ухаарсан хэрэг зүгээр гайхаад байгаа хөөхгүй. За за хацсан л гоостой би ер нь. Барсаа өөрчлөлт өөрчлөлт. Одоо нэг 35-аас хойш угаас хүн ухаард тийм аа. Би тэр чинь хэлээд байгаа. Чи 28-аас хойш ухаарч байна. Тэгээд нөгөө миний хэлэх гэдэг юм юу гэхээр чи за тэгвэл чамс юм уу? Яг танаа яг үед яг нөгөө хин нодыг чингэсэн байсан юм бэ? Яг танаа яг үед яг танаа одоо төсөлтөөс та нар яагаад ийм юм асуудаг вэ? Мэдгүй байна. Биш ээ. Зүгээр асуу. Чи биш юм биш үү? Чи ч айгүй томоо. Би биш ээ. Би биш. Би юу чингэсэн гэдэг. За за чи шилүүг юм бич. За. За байц.
чи бөөлч чи ой. Одоо гоё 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 шоу нэг гоё цингэний гоё мэрэл та. Миний төв чи хамгийн гоё өвч тэр 18-25 түр хэлсэн мэт. Чи 18-25-наас яаж өнгөрүүлсэн бэ? Тэр л хамгийн чухал шүү дээ. Өөрсдөө байсан гэдэг юм. Би харин бодоод төжиж. Одоо байгаа гэж бүхэн мэдэн шүү дээ. Барса бол юм гоё залуу. Айгу тийм ухаантай, боловсролтой одоо юм тус одоо яг нийгэмд ингээ юутай ингээ бүх төрлөс ч мэдэж байгаа байхгүй. Чамаг 18-25 наснд ямар өснийг мэдэхгүй байх. Мэдэн шүү дээ. Манай найзууд мэдэн шүү дээ. Гүүгүү найзууд танаас бүр нөгөө нэг юуны цагаар орсон. Тий, үүд үүд авч болоо. Тэгэхээр одоо нөгөө чинь яри яри зэрэг би бол тав охинтой ингээ гуулдаг. Барсаг хийх гэдэг юм. Манай Барса бол одоо ингээд шинэ фантастикийн кинонд дээр харахад за ер нь яг номер 1 гол дүр гэж одоо кинонд ярьдгүүгүй тий. Гол дүр бол биш бах тийм үү. Ер нь бол кинонд дээр. Гэхдээ миний хувьд бол одоо жишээ нь Лутагийн дүр за тэр нөгөө одоо яг ингээд тулсан жаар дүр. Би Барсаг бол өөр тоногцсон дүр хамгийн супер амьдруулж чаддаг. Жиг чинь гэж хувьдаад өгнөх байхгүй. Мундаг юм. Заавал гол дүр байх албагүй. Заавал сайн сайхны дүр байх албагүй. Чөдгөрийн дүрээр хүртэл гой гүйс тэгэхээр чи тэр үлддэг шүү дээ. Тэгэхээр Барсагийн жишээ Лутагийн дүр бол одоо жишээ тэр киноны хамгийн одоо жишээ 37 дугаар тоочгийн хамгийн бас амин сүнс болсон дүрүүд энийг. Тэгэхээр сайн оруулсан чамд бас баяр хүргэе. Баярлалаа. Одоо тэгэл гол дүр л дээ. Ялч бас л. Тэгээ гол дүр. Үнэхээр гой дүр бас зөвүүнч дүр. Тэр бол тэр дүргэр нь хөөцчод арт түмний гавьд чаад өчхөрөх. Тэг гой дүр. Гой гаргаж ирсэн юм байна. Яг юм болно гэж мэдсэн юм аа гэдэг. Гүүг бүх хүмүүс шанал аваад тэр сум одоо бүр бүх хүмүүс шанал авчихсан яасан. Би бүр бодод хөдөлж байгаа ч юм уу танарт нэг шанал авах юм л байна. За, тэгэд юу болчихоо? Маш их баярлаа. Тэгэд тэр дүүд би 30 дугаар тоочгийн талаар ер нь хүмүүс их зүйл хүлээж байгаа хаа яа чи ямар хугацаанд яасан тэр киноны баг те. Манай 30 дугаар тоочч кино нийт групп орсон гарсан жүжигчд мүжигчдээ тоолоод яг 700 мэт үнэсээ. Тэгээд яг бүтэн жилийн хугацаанд зураг авалт хийгдсэн. Тэгээд өдөр шөнөгүй бүтэн жил яг зураг авалт нэг амралтгүй ингээд явхарчээс групп мөрөвчээс амар ядар тимэл. Тэгээд нөгөө чим сүлд ингээд бар суусан газар унтдаг болж байгаа юм шиг. Сүлд нэг л анхаар дургуй өрөөл. Гэхдээ дургуй өрөхгүй тэд нар чинь яг оюутнуучиг бол сүлд амар дотн болж байгаа юм чи тэгэл. Тэгээд киноны зураг дуусны дараа чи нөгөө нэг кино групп маань ингээд тусдаа уулзаж шоудаж мааддаг болсон. Тэгээд тусдаа групптэй 37 залуучууд гээд тэр нь манай 8-ын нэг ч байхгүй. Дандаа залуучуудаараа л орсон шиг тэгээд гиглэгдсэн аа. Тэгээд жийцсэн юм шүү дээ. Жийцсэн. Хөксчүүлгээд. Хөксчүүлгээд жийцсэн. Тэгээд сүүлдээ бүр гай хамгийн муухай тийм. Хамгийн муухай. Одоо ирч хамгийн жоохно шүү дээ. Бид дундаа одоо ирч байхгүй. Одоо ирч байхгүй. Тэгээд одоо ирэх оруулаа. Чи бүр хийж байхгүй юм биш. Үгүй тэгээд аа 28-тэй гэдэг яаж мэдлээ. Нөө нэг дандаа хөксчүүлтэй найзлаад нөхрлөөд явуудах гарч байна. Хөш гэлтэй бай. Энэ мэдрэмж амар муухай юм. Би ингэхгүй юу. 10-нд тоон төлөө. За, Espace-д ерхий продюсер гэдэг ажлыг аваад. За, тэгсэн чи яг нэг төд бодлого манайх ингээд нэг гарч ийн гэдэг ихгүй юу. Тэгэхээр би явж очих, яаж их замда дугуй муу хаграад ингээд бүтлгүүтэй нэг задуудлагын засвар мэсэр дуу ингээсээр гана 2 цагийн дараа яваад очлоо. Тэгсэн маа нэг тулгаа. Энэ би тайлбарлалаа. За, дүнгэж очоо би суусч. За, залуучид дараа гарахгүй гараа явцсан шүү дээ. Би бүр юу гэж хэлгээ мэдэхгүй. За за яв яв хариу харьжсэн шүү дээ. Амар муухай мэтэр юм шиг. Би чам тулгаа чам амар гомдсон шүү. Наа чи бас арай амар юм байна. Гэхдээ хөдөлтэй энэ жаараа бүгд нүдэн дээр чим шүү. Тэ. Тэ. Бүгд бүтэн телевизийн ерөнхий продюсер хүн очиж байгаа байхгүй юу гэдэг чинь тэ. Тэ. Телевизэд ерөнхий продюсер гэдэг чинь ямар чухал албан тушаал л юм лээ тэ. Тэгсэн чи за за залууч удаа гарахгүй гараас тэр үлдсэн гэсэн чи дөөхтэй үлдчихэж байгаа байхгүй юу. Одоо ерөнхий дайрлагчтай үлдсэн. Үлдсэн юм шүү. Нөгөө нэг ерөнхий продюсер гингуут л яг өндөр альбан тушаал дээр яг хөшөө үнэл байна гэдээ ойлгосон юм шүү. Мэдгүй юм. Гэхдээ ер нь бол тав хөшөө. Яг үннийг итгэн хата яг нэг хэдэн юм. Идэн тавааник. Идэн тавааник хажил. Одоо нөгөө бид нэг мэлэх үү? Одоо LeBron James гэдэг нэг тамирчин байгаа шүү. Тав хоёр ер нь бол айгу таатай айгу. Ер нь нэг үе байхгүй юу? LeBron James идэн ах. 84. Ах юм байна. Ах юм байна. Аа за айгу ах юм байна тий. Айгу ах юм байна. Хитэн сарын зөрөлтөө л ах таах гэдэг. Тэмэл ах. Тий. Хитэн сарын зөрөлтөө ах таах. Та хоёр нэр төрөө нэвтрүүлэх эхлээс өмнө бооцоо яриадсэн шүү дээ. Юуны бооцоо? Та хитэн төгрөг өгөх хэрэгтэй гэсэн мэлээ л. Шүү дээ. Олон өгөх шүү дээ. 700. 700 мянгаа. Яхара 700 мянгаар барьдیں۔ Бүтэн жилдээ барьчихдээ. Улирлаар нь. Улирлаар бүтэн гэх бүхт бол одоо тэгээд одоо өгөх юм шууд өрн. Өгнө гэхгүй. Цалин ороод цалингаас тух хуйгаа шууд ишин шийдчих. Аа. Ямар сул бол. Тэгвэл өгөхгүй шүү дээ. Тэгвэл өгөхгүй. Би бас нөгөө
ах нь юм чинь жоохон дэрлэн шүү дээ. Байж ич юу юм. Тий, наач. Наач одоо буруу чи яваад чи. Одоо чи бид хоёрын хотерийн найз тий. Хоёлаа найз. Хоёлаа дэрлэн явагдсан. Наач ийш шүү. Залтай бай. Энэ бас яаж идэх вэ ингэж болохгүй. Нэг мэдхэд оруулчих жоох байхгүй. Гэвь би нэг юм бодмоор асуумаар байсан. Угаасаа би ирээд хоёр хоёлаа аягүй сайн сакс сонгохдаг, сакс мэддэг, саксны тухай ярьдаг. Тэгээ би таныг бол аягүй олон жил сакс үтсэн гэж боддог байхгүй. Тэгээ та анханасаа Gold State Warriors-ийн фэн нис юм уу? Тэгээ зөгөө юм. Тэр юм. Ричард юм зөгөө багтаа байж байгаа. Gold State Warriors-ийг нөгөө яг мандад эхлэнгуут нь фэн нис юм уу? Эсвэл мандаж эхлэхгүй байх үеэс нь дэмжиж яваад одоо энэ цаг үед нь хамт байсан юм уу? Гэдэг л Чикаго Bulls фэн байгаагүй та. Жохон байж байгаа дахин яг өөрөө шинэ асуулт санаа байж үзье. Энэ хариуч хөгтөд нь Чикаго Bulls фэн байгаагүй юу? Хүүхд байхдаа бол Чикаго Bulls-ийн фэн байсан байсан. Тэр нь монголчууд даяараа байсан. Бүгд байсан. Бүгд байсан тийм. Монгол даяараа Jordan-ийн фэн байсан. Тэгээ дараа нь нөгөө баг гэхгүй тоглогчийн нөгөө фэн байсан байхгүй юу? Тийм аг. Тэгээ нөгөө хүн чинь нөгөө тоглогчоо дагаа явдаг шүү дээ. Дагаа явчих яваал гэдэг шүү дээ. Тэгээ тийм аг зодог тайлаад хөшрөөд тэгээд шинэ нөгөө нэг юм нэг юутэй болохгүй юу? Айл гаргаж ирж саксыг улам сонирхолтой болохын тулд энэ би тэр нь Stephen Curry яг rookie жилээс нэг дэмдсэн. Тэнгүүдээ тэр жилээс эхлээд нөгөө багийн дэмжиж эхэлчих яахгүй. Одоо бол тэгээд Stephen Curry-с дараа хинч хөөсөн багаа дэмжиж явна гэлчих яахгүй. Тийм юм яриад. А хүүхдүүд хүн бол багт хүн болгож Chicago Bulls байсан шүү. Монголд бол тийм. Тэрийг л хэлээд яахгүй. Бараг өөр баг мэддэг ч үгүйсэн мэт. Ер нь Jordan ч тэгэл супер айдл байсан. Boston гэж нэг мэддэг байсан хүмүүс. Одоо ингээд бодох нь Chicago Bulls дээрээс нь Boston гэж айгүйх ярьдаг байсан. Би өөрөө сайн мэдчихв. Чи ч сахсан юм лээ ер нь. Муу муу, маш муу. Маш хөл бөмбөг тий. Хөл бөмбөг дуртай тий. Хөл бөмбөг үзнэ. Экос. Эрүүл амьдралын ус. За, тэгэд яг нөгөө 18-25 гоо ярих хөвцөд. Аа, нээдөө. За, сууст орлоо. За, сууст орлоо. Яаж ер нь яаж шоуд моддхыг ер нь хинээс анх сурсан бэ? Эхлээд тэрнээс эхлэе. Чиний одоо их багш амьддын багш гэж үүдэг байхгүй юу? Аа. Яг бүх юм заадаг. Маа зөргөө гэнэ гэж үүдэж шүү дээ. Зөргөө? Тий. Тэр надад ер нь амьдрал зааж өгсөн. Бүх юм зааж өгсөн. Зөргөө? Тий, би ер нь одоо тэрнтэй анх танилцсан үед нөхрөлсөн үедээ одоо харамсдаг. Бүх юм зааж өгсөн тэр нэрээ. Яаж охин нэрхийг зааж өгсөн оо? Тий, бүр. Бүгдийн. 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 Тэгэл тэмдэг нийлээд амдрал ус шал урангуур иргэсэн үү? Мут мэгтэн. Оо би хаан дээрээс юм байгаад. Би дүмнөгт хамтдаа гараад. Би дүмнөгт хамтдаа ороод миний амд. Бас мут мэгтэн. Урангуур иргэсэн. Наачин нэрэ томоотой солидогд байгаадгүй. Би чи нэгдүгээр сургуулийн те зодон цохой хизээч хийхгүй үнэн шүү дээ. Би чи одоо ч үгүй шүү дээ. Олимпиадд орж байна. Гүү олимпиад чи аяваа зүг. А гэхдээ Орос хэлмэнди олимпиадд орж ирсэн улсын хоёр төлөө олимпиад байгаа хоёр мөнгө медаль байж байгаа. Клуб аусаар олимпиад орчихсон гэж байна. Би олог мэл гэдэг хэлэл бид бол бас уусад юм байгаа байгаа. Тийм байна. Нэгдүгээр сургууль байгаа юм чи бас хоосонгүй шүү дээ. Тэр чи юм нэг байгаа. Тэгээ бай тийм хүүхдгийг 10 дугаар ангиас ихтэй дуулж хэлж байгаа шүү дээ. Эхлээд нөтрио гэдэг хамтлагт орлоо. Айгүй хөрхөн нэг pop хамтлаг чинь pop тий. Тэгээ лүмнөд ороод яа. Оо. Оо. Амдэрчээр өөр юм биш үгүй тий. Юусе хэрт орхоо шүү дээ. Хамтлагт орсон биш гэртэ арих байсан. Юу нэг тэгэд амьдлын режим тэр чигээрээ өвдөгдсөн. Юу нэг 4 цагаас эрт бол нэг эрт унтаж үзээгүй сүүлийн 23 жил те. Ярил ингээд эх хол юм байгаа. Намаа юу бүтэ өвдсөн. Гэхдээ хамтгийн хоёрт хамар хайртай л та. Угсаа бивэнд хайртай. Нэгэн байхгүй төсөөлөгдөхгүй байхгүй. Бивэнтгээ хамтдаа үжил хамтдаа. Тэг бүх юмдаа хамтдаа байна. Тий тэгэд та хоёр минь байхгүй бол би одоо хаач явах гэсэн те. Тийм их гоё. Хамтлаг гэдэг чинь тийм гоё. Гэхдээ бас хамтлагаандаа зориулж үгэлж болох уу? Болно. За. Би бас яг манай production одоо энэ жил байгуулагдаад 13 жил болж байна. Тэгээд тийм үү? Тийм, манай production-ыг эхний нэг 8 жил мэл бол биш ээ. Эхний 5 6 жил бол хинч мэддэг байсан. Үгүйсээ тийм. Тэгээд би ч юм бол яг Fantastic Production-д 2012 онд яг орсон. Өөрөө бол тэгээд тэрнээс өмнө манай чинь жүжиг тоглож яала. Кино хийж хагаад кинон дундаасаа болж яала гэл тийм. Амар бол юм даваа нухчаануудыг давж явсан. Тэгээд бас ер нь бол хэлж байгаагүй ер нь хэлдэг юм байна бид нар чинь тий. Та сайн аа. Би бол байнга хэлдэг шүү. Би бас ингээд бас энэ завшааныг хэл далимдуулаад фантастикийн найзуудтай 13 жилийн төсөө өдрийн мэндийг дэвшүүлээд найзуудтай маш их хайртай шүү хөдүүлээ. Цаашаа улам их зүйлийг хийж улам илүү сайхан зүйлийг бүтээнэ гэж. Хэлмээр байна. Баярлалаа.
Угаса одоо фантаси угаса бужнуулж байгаа. Улс төрч барлаа одоо. Улс төрийн бүх үйл ажиллагаагаа хийгээд байна нэ. Гэхдээ өөрхийн талаар ярихгүй. Гэхдээ нэг юм хэлье. За гайхаа. Нэг биш юм шиг үнчи тий. Гэхдээ би нөгөө зориггүй найз нэг талаар яри. Миний одоо бүр хар багын нээхгүй тэр. За одоо үзэж байгаа бах. Тэгээд үнний чи хэлээ ёстой уучлаарай гэх. Манай тэр зоригооч аймар айхтар хүүхдтэй байсан юм аа. Хүүхд байхтай бүр исэн бус юм хийдэг. Бараг тэр нэрээ зоригод ерөөсө хийж үзээгүй бизнес гэж одоо байхгүй. Бүх л юмны бизнес хийжсэн залуу. Тэгээд одоо бас их дарах юм болчиход байгаа маа. Тэгээд ер нь намайг одоо яг тал өмнөний амтлагт ордог шиг яг намайг 7-р анги 6-р ангид байхад анх энэ хүнтэй танилцаад би 6-р ангитай. Тэгээл миний нүд нэгцсэн. За төлөв төв нэг төрний асуултантаа буцаад нэг орчих. За тэгээ. 6-р ангиасаа эвдэрсэн хүнд яаж томоото байдгийм бэ гэдгийг би асуух гэж байна. Та яага нүд нэгцсэн гэдгийг эвдэрсэн гэж ойлгоо. Шууд эвдэж хэлчихсэн үү? Та өөрөө эвдэрсэн юм шүү. Би ч 10 дахь тэгээ би ч тэгэл угаасаа эвдэрд хэлчихэж байгаа юм. Яаж ч эвдэж явж байгаа. Яа. Би ч өнхөө бодлогод чи эвдэж байгаа юм. Шүүний шинж тэгээд эвдэж чи. Их гоё шинж юм уу? Би хаана өнхөө их хүчлээ. Цэцүүд дээр юу? Нэг олгой яхаа. Нэг олгой яхаа. За яхаа, босоо явах юм чи. Босоо явах тийм. Их нэртэйг анх танилцаад. Анх их нэртэйгээ танилцал хамгийн анх. Тэг буудл орлоо. Тэгсэн чи буудл орсон чи яасан гэж. Тэгсэн чи юу нөгөө ресепшн хүүхэн. Ахаа, иргэний хөмөлөхгүй бол манайх оролдохгүй штэ гэдэггүй. Бахан иргэний хөмөлөх орхисон юм штэ, алга штэ гэсэн чи цаанаас мен чи. Оо наад хоруул наа чи байнга орж ирдэг. Яаж юм бэ? Юури яа басна гэдэг. Тэгсэн чи нэг ихтер энэ сая юу гэсэн юм бэ? Аа, бүндэр орж ич хүзэл тоглох юм. Бас хурдан сэтгэж байгаа байхгүй. Түүнийг тэгэж болохгүй болохгүй шүү дээ. Хэзээ ч тэгэж буудлагч манайхан энэ манайхан жоохон соёлд суралцаж. Яг тэр дээр үед л 98-99 90 чи 2000 оны яриад байсан тэр 2000 оны юм. Тэр үед бол тийм ихэд гайхаар одоо тийм болохгүй шүү. Хүнийг тэгэж ажиллаж болохгүй шүү. Зүгээр ахаа оруулахгүй санаас менежер гачсан. Наа түүний оруулах наа чи баян орж. Юу гэж байгаа юм бэ? Тэгээд 2000 он гэж 2000 он ямар буудлалд ордог вэ? 2002 он юм байна. Нилийн ихт буудлаар явсан биз дээ. Гүчи бид нар үед чи Монгол Улс 2002 онд буудлаад байсан гэж бодож байгаа юм байна. 67 онд Монгол Улс буудлаад байсан шүү дээ. Яасан чи? Гүйгүй. Байна аа, байна. Чи хаа? Чи анх бол яг оюутан болоод буудлаад орж үзсэн шүү дээ. Тий, тэгээд чи оюутан бичсэн оюутан болоод буудлаад орсон байгаа үстэй. Тэгээд оюутан болох үед дандаа буудлал байсан. Яах гэдэг юм бэ чи? Заавал тэгэж тэр чин. Тий. Гэхдээ чи за тэгээд бүтэн бүрэн ингээд чам ингээд задгаа олгосон бол зөргөө юм байна. Тэгэд за тийч л тэгээ 6 дугаар анги. 6 дугаар анги юм байна. Тэгээд оюутан цагчин хүмүүс өөр хүнтэй танилцаа, өөр хамт олон дор. Бас зүгээр яг бичгий маяглаад байх. Маяглаад тана ангийнхан гэж амар юмнууд байгаа би мэдчихсэн. Тана ангийн юм байсан. Манай анги ч юм штэ. Манай анги Тамира бидэд можгоо бид нар ч нэг анги биш штэ. Би ч эднэрийн доотлын анги хөө. За. Соёст. Манай ангид ч юм бол одоо яг хүмүүс илүү сайн таних юм бол жүжигч чинь тань чимэг. Гаа чимэг нү жижиг гаа чимэг. За. Жижиг гаа чимэг. Би тэгээд Яндан шарав эрхэн баяраад ихэвчлэн одоо нөө юугаа хөөхгүй өөр юм яг хэвчээл та манай ангихнаас охтууд маань бол гач хөч юм өндөж өгсөн шүү дээ. Оюун зул, мөнх чимэг, намууна гэлт зөндөө хүмүүс байсан юм а. Одоо тэгээд ер нь тэгтээ суйс аймар сонин бас биднэрийн анх нэгдүгээр курст ороход манай багш тэгдэг байсан хөөхгүй. За, та нараас 30 хүн үзэж штэ. Тий. Та нараас үсрээд 2 жүжигч юм болно. Яг л үнэн байна. За, үсрээ 5 жүжигчин болно. Бус нь эртгэн өөр юм бод. Хууш өөр хэд сур. 8 хэд сур. Тэнгөт бид нар тань. Чинхэн жүжигчин болоод ямар жүжигчин үзүүлнэ гэл. Тэгэлээ гэсэн. Яг л багш хэлснээр л болсон шүү дээ. Юу юм бэ? Юу багш маргалын юм биш. Багш мэддэг юм байлаа. Багш үнэн ш мэддэг юм байлаа. Юу нь үнэн шүү дээ. Юу ингээд анзаар бид нар одоо ингэ сүүсээ манай 50 дугаар чинь сүүсээ аягүй хорлоо. Сүүсээ үгүй хэн орлоо. Тэг юу нэг ангиараа юм жүжигчэн болсон юм амар цөөхөн шүү. Цөөхөн. Одоо хамгийн их одоо олонний танил болсон анги юм болов уу? Тэг амраах анги байна. Тэгээ дээрэс нь одоо энэ оюун дарагч шүү дээ гавэд. За. Оюун дарагч, хүрлээ ах, бием цогт ах. Боё. Үгүй. Одоо талгаач болсон манай дэмдээ багш. А за. Өлцөхүү гэж. Эдгээр чинь нэг анги шүү дээ. Тий. Тэг дараагийнх нь үнэ амраагийн хорог. Тэгээ тэрнээс доошо ангиараа бараг байхгүй л. Тий, ангиараа тэгж олоолаа яг ингэж
бүгд танаа ингээс бас яг л нэг ярьсан ёсоорыг хоёрж үжих гэж байгаа тийм 2 3 л гарцгаас тийм байна. За тэгээд чамаа яг их сургуульд ороход чи чамаа нэг яг хөтлөөд ингээд амьдралдаа танилцуулсан хин. Өөрөө хөтлсөн. Аа 6 дугаар ангиас яг их сургуульд орнгууд хамт заавал юм хамтддаг хүн байдаг. Гэхдээ тэгэл их сургуульд орнгуудтай би чи эн тамира мач хоо ганч уу эднэр янгийнхантай найзууд болчих. Аа, яст буруу мөстэй найзсан шүү дээ. Тэгээд мод хим ин гэхэр чинь л мод жуух цаа. Тий, мод жууха, ганч уу, баяра, тамира, батука, алдраа гэдэг эдний ангийнхны бүтэхгүй юм. Яавч бүтэхгүй шүү дээ. Эдний ангийнхантай нийлцчихгүй юу? Одоо фантастикийнхаа эддэл нийлсэн биш. Тий, фантастикийнхаа эддэг найзлал. За, тэгээд тэд нар чамд бол нэг ангийн дээр. Нэг ангийн чамд жинхэнэ амьдрал зааж өгнө шүү дээ. Тий, тий. Тий, хамгийн муу муухай юм зааж өгсөн бэ. Гэхдээ зүгээр хилээ. Тэг үнэн нь одоо шууд юу гэмтэй би бас өөрөө хитээгээр доод курс ч гэсэн бас нэг муу муухай юмтайгаа очив юм аа. Хир алдахгүй нэ нэг байт та. Өөрөө нэг муу муухай юмтайгаа очисон тэгээд нэг дугуй дугуйгаа олоод тэгээд тийм байна л да тийм. Тэгэд энэ их чинь нэг наага амир өмгөөлнө хамгаална дээд курсээс учраас тэгэнгүүт чинь би чинь соёс төрөөс нөгөө нэг яадаг уу? Одоо нөгөө нэг тэглэм мэглэм захтуун өдөр дунд байдгүй. Чи чинь Чингисийн нөгөө цомог ярдэр нөгөө Чингисийн зогсоолын нөгөө Чингисүүдийн дүүн нээсэн биз дээ. Шагшуурч нээсэн биз дээ. Тий, одоо тэгэл чи дүүн гэрээд байгаа шүү дээ. Тэгэл энэ хэд маань бас нөгөө дээдрийн курсынхантайгаа нөгөө бүм таамгийн хамтлагтай найзууд болсон. Тамка алдра малдра эднэртэйгээ найзууд болсон. Тэнгүүд би эднэртэй чинь найзууд болго шууд автомат нөгөө барагч наваг 3 4 дугаар курсын дээр очиж найзууд болгоо очиж юм чи. Тэнгүү чи нэгдүгээр курс үүгч юу зүгээр тэнцээч. Хам муцсан ба ш тий. Тий. Тэгээ баг нөгөөдөлдөө нэлцээ ангих нэгэд ээ. Нийт ангих нэгэд. Тэр чи их муухан ингээл нөгөө нэг хурал болно ш тий. Хурал яадаг вэ гэхээр одоо соёст ингээд нэг болохгүй байгаа нэг хүүхдүүд заавал гардаг хөхгүй юу. Сургууль дээрээ согт үрдэг, архитдаг, эсвэл цодоонуудтай хийдэг хичээлээ дасдаг эсвэл одоо нөгөө нэг суйсын гол онцлогч юу гэх нөө яг ангиараа байж хичээл нь явдаг а нэг нэгэр хичээл их боломжгүй хөхгүй тийм ч яг тэгэхээр нэг жүжиг дээр хамт ажиллаж хагаад нэг дүр нь байхгүй ч нөгөө жүжигч ингээд таг тийм зөксч тэгэхээр нөгөө нэг бөөндөө хавах хөстө энэ атгсан гар шиг байх хөстө асуудлыг ойлгоогүй хүмүүс ингээд таслаад маслаад алга болчихно тэгэнгүүт тэр талар суйсын бас нэг гоё онцлог юм тэр энэ асуудлыг зөвхөн багш нар ч юм уу те сургалтын алмалб ярилцдаг. Энийг оюутны зөвлөрөө ингээд оюутнуудаараа нийлээ ярьдаг хэвгүй юу. Ийм урал болно. Тэгэнгүүт нэг хүнээс болоод ингээд загнуулна. Тэгэл тэнгууд чинь шууд ахнаар их чинэр нэр зогоол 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 тин нин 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 гэж ингээд загнаа загнаал явчин заяо. Тэгэнгүүл ангийнхан чинь бүгдлээ загнуулна шүү дээ. Тэгээ би загнуулахгүй. Буужгаал тэгээ нөгөө тараал явна ангиараа үлдэн. Тэнгууд ангийнхан над руу шууд дайрч. Чим үү? Чимүү дэд курсын ханд нийлээд ингэдэг. Чимүү ингэсэн гэсэн гэл. Тим нас болж тэгэл амар их яадаг болсоохгүй юм. Ангийнхандаа киклэгдэж эхлэхгүй юу? За. Тэгэнгүүтээ бодлоо штэ. За байж ангийнхандаа киклэгдэх чи юу гэшөө гэд. Ангир л байхгүй болохгүй штэ. Тэ штэ. Тэгэн тэгэнгүүтээ бодоод ялаа. Тэгэнгүүт нэг ийм арга болсон. Сүүлдээ нөгөө нэг юун дээр нь очихоо хэлсэн. Хурал, мурал одоо тийм зүглэн мөглөн дэр яршиг зүгээр. Очингууд нөгөөдөл чинь намайг яахчгүй. Ингээд яц орхичдаг. Тэнгүүд ангих нэг ингээд байнгут ангихын дараа нь намайг авч илцээд ганцаар ингийн. Тэгээд ангут нь сүулдэ очих байсан бүр. Тэгээд мөрөөд алгуулт болсон. Тэр нь амар болсон юм. Тэгэл 2 дугаар курст ороод тэгэнгүүт нөгөө нэг яг тэр асуудлыг одоо буруугаар ойлгож буруугаар сурна гэдэг чи өөрийгөө эргээд амар муухай юу байдалд оруулд юм бэлээ. 2 дугаар курст оронгуудаа шууд тархинд за би 1 дугаар курст яаж зовлоо. 1 дугаар курст ингэсэн. Одоо би 2 дугаар курст орсон юм чинь тэ. Би 1 дугаар курсынхантаас татуу байна мэн. Үнэ яг тийм автомат суулгах гэж байлаа. Тэгэл амар хатэрчээд 2 дугаар курс юуч биш шүү дээ. Юу чинь юуч биш. За. Тэгснэ 1 дугаар курсынхандаа баяр юм заагаад байгаа юм уу? Оо яа. Одоо ичмэр. Ярсэн чинь зүгээр хөлсөг очих гэж шүү дээ. Бас өөрхий. Амар муухай. Чи үнэхээр 28-аас хойш муухай сууцсан. Амар муухай сууцсан. Үнэхээр сууцсан. Гэтэл өөр тийм байгаад байхгүй. 20 гэж биш. За ингээ. Энийг солио. Чиний солио гэхгүй. Би тэр юунаас авах. Энэ уушиг тоо. Наач би авъя. Тэг. Стек тайд. Стек авъя. Толгой. За энэ хооронд юу яаж вэ? Тэрөө манай ярьсан Hyper application маань зээлэр та бүхэн тэр нэг даатглаа хийлгэж болно. Нэгсэндээ юу гэхээр
Hypeg-ээр та бүхэн даатгалаа хийлгчээ. Тэрийгэ 6 сарын хугацаанд ч юм уу тодорхой хугацааны дотор төлж болно. Гэхдээ хүүгөө тэр энэ Hypeg төрүүлээд даатгалж хийж өгчөөд за тэгээд танаас ингээд баг багаар суудгаар авчрах юм боломжтой. Бас уян хатан үйлчлэгээтэй юм аппликейшн уугаа шүү. Бач юм нэ. Би чи ярьж би сонсчих. Ийм л. Hypeg-ийн аппликейшн гэдэг багхгүй юу? Ийшээ ороод тэр дорн даатгалаа хийчих болно. Амар юм шүү. Hypeg аппликейшн татаж аваад дараа төлбөрт даатгалаа хийлгээрэй. За хөөе. Hypeg-ийн би таагүй гоё юм ярьчих уу? За. Бидний нөө 2 дугаар курс төлөө 1 дугаар курс төлөжснээ ингээд нэг юу болдог вэ? Дуу чимээтэй этюд гээд ингээд үйл явдлаа хийгээд тэгтээ тэрнийхээ дууг нь өөрөө оруулдаг вэ? Ингээд амдаар мотоцикл бол мотоцикл шиг дууралд, нохоо горол нохоо шиг дууралд. Тэгсэн чинь манай анги охин дуу чимээтэй этюд хийсэн. За. Тэн жоо нөгөө охич гараал их тартай өдрөг болтой ингээд юм гэлээ шүү дээ. Малгайцлага ингээд халууцал. Тэгэл машиндаа суул ингээд нилээд хурдтай тавхиал явлаа. Тэгэл гэж ингэж дарамс цагсав. Буугаар ирсэн чинь хөдөө хаарт ирсэн юм шиг байна. Өө тэр нөх чинь багажаа онголгол юм дивсэл. Юм суугаал ингээл вино гэж ганцаахнаа шүү голно. Тэгэл нөх чинь вино гол явсан чинь тэр хөрхи хөхөө ямар гин болсон юм бэ тэр агаарч гарч байгаа хүн шууд ат чинь тийм шууд манай одоо анги бас Америкт одоо Америкт байдаг залуу дади гэдэг найз мань их одоо нэр нь хэлчихлээ сайн хэлэхгүй гэж бодчихсон чинь дади ингэхгүй юу дади ингэдэг багаса яг ойтон болж орж ирэхдээ машин сонирхдаг, аймарлаг машин гэсэн барьдаг. Тим сонирхолтой байсан. Тэгсэн чинь яг нөгөө нэг сонирхолтой хичээл дээр гарч байгаа хөөхгүй. Хитүүдэн дээр ингээд машин зулаад аа гэлтэрэнс гаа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 га
Ямар амир. Тэгээд багш мөр ингээ манай долгиж өгч нөгөө нэг гарын тав уурын лазер багш. Аа за. Бүр ингээ гарах. Тэсээ яаж вэ? Гөө багш харин зовоохгүй гэдэг шиг. Йоо. Амир тө итүүдэн дээр. Итүүдэн дээр явж байгаа гөлөг мөргөө нөгөө гөлөг таслаад исэн чинь гаргаж ирээ араас нь ламур шааж алаад өгөөтөө. Тэр бас сэтгэлэн сайхан байх хэрэгтэй зовоохгүй гэдэг чинь. Бас энэ зовоохгүй гэдэг юм. Чи аваад имлэл явуулж болно та. Харин тий, аваад имлэл гэж юм уу? Одоо нэг мэдхгүй бай. Нилээ бас тэр хүний ерөөсөө тэр амт нэг зовоохгүй байх гаргалгаа нь гүцэх гэсэн шүү. Харин тий, ерөөсөө тийм юм байна тий. Тийм муухай. За, тий ингэ нөгөө таад чи хэд оны ойт ингэлээ? Ойт нь чи? 2005 онд. 5 онд. А то би чи 14-т ойт юм болсон шүү. Сэст эврацсан. Тамагсан. 14-т гээд. Тэгээ нэр. За тэгээ манайха хүн ойтын хэд насанд болов үлээ? 2005 он гэвэл. Тэгээд батхгүй лээ. Асин бодоод гарч ирсэн. 14. 28-т байх нь 14-сэн болж байгаа. Ойт юм байна. Тэгээд юу вэ? Чи нөө танаа чамаа байхад хажууд чи модон гэж үзсэн үү? Байсан. А? Байсан. За за. Үл нь. Тий. Чи би ганц юм уу? Чи клиниш мшиг ер нь тавьчихсан удаа байгаа. Тавьж штэ. Юу клиниш шиг байдгүй. Тавьж болох бүх юм тавьчихсан. Сүүлдээ тэгээд эхэндээ өөрийнхөө юмнуудыг тавьж штэ хүмүүс. Эхэндээ өөрийнхөө юмнуудыг тавь. Тэгээд тавих юмгүй болно. Гэрээсээ мөнгө өнөөс тэ. Оо асар том амруугаа алгадуулал гарна. Тэгээд сургууль дээр очин. Тэгээд сүүлдээ ангийнхаа октод руу орно. Октод чи хөөрхөн эхний нэг 9-10 сард бол тусалж байгаа юм чаа. Нэг хоол аваадаг, хошуур аваадаг, мөтэгдэг мэг гэл эхний 9-10 сард чаа. Ёмо марч игэл. За 11 сар хэвчээ ингэчихэж. Тэгээд зүйлдээ огтод ч хоолн дор нэгэд бүндэг гараа ичин тэнгууд нь хөвгүүд дээр очиж хоол молон дээр очиж нөгөө нэг нүрсдэг гэрэ. Нүрс нь булаад молаад арга бүх арга ярид гэсэн зүйлдээ огтод хаана ордог мэдгэдэггүй. Алга болсон. Алга болсон. Хайгаад болохгүй юм чи. Яа, тэр бас хайгаа явуул гэж байгаа. Бас хайгаа явуул. Юу олдохгүй. Тэгэл зүүн дээр. За, эдний арга нь ч амар нарийсч гээд.
Одоо би амар гоё юм ярьж байгаа. Одоо манай Солонгост байгаа анги маань алтраа. Оросд сая сургууль төгссөн манай драмын театрын цэцэг найруулагч гэсэн яндан шарав гэдэг хоёр. Ингээд жүжиг төгсөлтийн жүжиг билдэж байгаа хгүй юу? Дугаар курсээ. Тэгээ жүжигээ ингээд бэлдээ дөрүү дээрээ гараад жүжигээ тоглоо байжсэн чинь яндогийн тайзан дээр тоглолтын хэсэг дээр алтраа зэрэгэл дотор байсан цүнхийн ухахыг харж байгаа хөөх нөч жүжиглж байгаа. Аа тийм үү, мэм үү гэдээ явж байгаа нөх. Цүнхнээс нь уул баа гаргаж ирээд нөх алтраа эмтлээд идээс усан. За. Нөч нь жүжигээ тоглоод байдаг. Уул баа хүн идчихээ хараад байдаг. Тэгсэн чинь нөх алтраа босоод уул баа нь хуглаад анги октод тараасан гинэ. Нэг хараад байгаа юм. Хараад байдаг. Жижиг толгой. Тэгээ уул баа нь идээ дууссан гинэ. За. Тэгэл дууссан чи яндагийн үзэгдэл дууслаа. Харанхуулаад гэсэн чил пи пати дээ. Алтран. Харуул. Яндо. Гуугаар л очив нөгөө төчгөл зодтолтой. Уул баанаас зод. Бүүн зодтоо. Тэгээ очио нөгөө бид нэгэ салгаад малгаад гэсэн чи. Чи үхлээ уул баан дээр ганц уул баа маа гэж. Би уул баанд болж уурлаагүй гэл. Тэгээ юунд болж уурлаад байгаа чи. Чи ээ чи зүгээр өөрөө ичихгүй чи яг хүмүүс тараагаад. Тэр бол бол нэрээ үнэхээр миний амьдралдаа харсан хамгийн хүчтэй уул баа тэр байсан. Тэгэд хүмүүс тараас ингээ уурсан. Хүмүүс тараад яг уурч байгаа чи. Худлаа ахгүй тэр чинь зүгээр яг уурч байгаа уул баа байна. Тэр дуур нь уурчихгүй тий. Хам уул тий хараад тийш идж байгаа. Тий идж байгаа нэ. Хамгийн тарчлаатай үе байсан байх тий. Тий. Гүүгээ тэр үуч бас нөгөө. Гүүгээ хэцүү шүү дээ. Гүүгээ бас хэцүү үе тий. Оо одоо нэгтэй үе гэдэг нь тий. Өөрх нь юм хүн нүдэн дээр тараагаад идээд яаж чадахгүй харж үжилээд байсан байхгүй. Жүжгэл тоолоод байгаа юм. Тэр нэстэй хэцүү юм шиг байна. Тэгээд бидний үйл мэгч оюутан багч бас хэцүү шүү дээ. Ер нь бол юм амар хямдхан байсан. Тэгтээ мөнгө үнэтэй. Мөнгө үнэтэй. Оюутан багт хүн бол мөнгөтэй шүү дээ. Мөнгө байна шүү дээ. Тэгээд тэр нөгөө ангийн хөгтүүдийг дараа нь хаана хөтлөө яаж олж аваа тэгээд ангийн хөгтүүдийг тэгэл дааг шүү нүц. Ааши юм бэ. Гүй өөр арга болохгүй л дээ. Тэгээд нөгөө окточ ч болохоор нөгөө бүтэн хоол идэж болохгүй шүү дээ. Тэнгүүд төстэй айгүй баярлаад идэв чинь тийм үү? Үгүй ээ, хөлсмөс гоо. Нөө хүмүүс үлдээс аан байж. Тэнгүүд та сургууль дээр өө сайхан татгалаа. Гоё байсан бас. Тэгэл яг тэгтээ нөгөө нэг тийм нөхцөл байдлаас чи хүн айгүй юм суралцдгийг ойлгот юм шиг байли. Тэгмэр. Тэгж батгах чинь тэгэл одоо жишээ нь ингээл эстранд ороод хоол үлдээхгүй хайх ч юм уу те. Одоо буфе муфе хоолн дээр чи хүмүүс чи ингээд аваалчод дээрэс нэг жоох иччихэд орхио яваад гэдэг шүү дээ. Тийм юм зан чанар юм байхгүй болчихчих. Тэг. Айгу жижигнэр аваа. Тий, яг жижигнэр аваад дахиж идмэрэвэл дахиж авч идчихвэл. Баяж чи эхнэртэйгээ хэдэн он танилцсан юм? Эхнэртэйгээ битээр 7 жил юм танилцсан. Оо тэгвэл бүр нөгөө бүх нөгөө амар шоу дууссан дараа. Дууссан хаан дууссан. Чи бүр залхаа зао одоо 50 амьдралд орё гэж авсан юм шүү дээ. Бүр залхахдаа шүү дээ ёо боли. Тэгээд би ч авсан юм шиг манай эхнэр л. Аа бас. Аа чи нэрэгдсэн байж тээ. Тийм өөр анх миний дугаар муугарыг асуугаа юм байна. Тийм. За энэ дугаар гэхдээ бүх нөхрүүд ингэж ярьд ингэнэ. Яг бүгд гүйдсэн мөртлөөсөө эхний нөхөр болсны дараа манай эхнэр л миний араас гүйдсэн. Бүгд ярьдэг. Би бол бусдаас өөр. Аа. Тэгээд арай. За чамаа нэрэгдсэн юм уу? Тэгтээ эцээч эмгтээ ч сонголт хийдсэн шүү. Тэгвэл бид нар бол яг үнэндээ нөө тийм үг өгсөн шүү дээ. Би энэ охиныг найраад аваа суучлаа гэдээ яг найрагдчих гэсэн хүн дээр л найрагддээ шүү дээ гэж нөө. Гэхдээ угаасаа тийм л одоо гурлыг царай гарч байгаа шүү дээ. Бид гурлаа олигтой юм биш шүү дээ. Үнэн л шүү дээ. Чи өөр үүтэ чиний миний толгой чиний хамар тэрний байгаа байдлыг ярьж байгаа шүү дээ. Үгүй байхгүй. Тэгэхээр нөгөө яа чи би юу хэлэх гэдэг хэрэг зүгээр л зүгээр л их зүгээр хэж байгаа л гүүлч юм аа. Нөгөө зүгээр л ихтэн хүн. Давайсан бэрэг нэг тулах чинь. Ихтэн хүн биш үү? Ихтэн хүн зүгээр л самчингаас л зүгээр нэг ари дээр байхад тэгээд болчтой л гэж хэлэх гээд таггүй. Би нөгөө Барсаа чин цаая манай телевиз дээр нэг шоун дээр хөлтөгчээр ажилласан. Тэгээд тэр үед яг нөгөө нэг ингээд хөлтөлтийн хооронд юм яриад байгаа. Тэгсэн Барсаа надад нэг мэрц. Би юу нэг өгөөмөрч гэм үү? Эсвэл хүнд үгүй гэж хэлж чаддгүй гэж тэмжижсэн юм. Тий. Нэг машина хэдэр өгцөн гэлээ? Хэдэр аваад хэдэр найзд 15 саяар анхныхан машиныг аваад 6 саяар дэрч.
Найз нь гуйсрог аваач гэсэн зүг. Тэр зүг ихтэй тэнгийнхүү эсвэл одоо яг юу гэж ойлгох вэ? Өгөөмөртөө орох уу? Хань одоо яг би бас яг тэр өгөөмөртөөс ормооргүй юм байна. Орохгүй тэгэд би ингээд дандаа ингээд ер нь надтай 8 хийсэн хүн бол зүгээр үнэхээр өмцөм хожоо. Хожоо гэдэг юм даа. Чамтай чи 8-нд өстой найраг. Өстой найраа байхгүй өстой одтуу. Тэгээд чи надад малгайгаа дээр авсан. 8 хийдэг. Энийг манай эхнэр бэлгэлсэн. Аа за за за. Тарах юм явахгүй ч гэсэн. Биш. За, за тэгээ 15-аар авсан чинь 6 дөгнөд чи амар гол. Амар бид. Хөөе, тэгсэн чи хүмүүс чинь бүр ингэдэм байл тараа. 15-аар 18 дөгнөд. 15-аар авсан машина 6 жил унчаад 20 сая зарцсан бай. Бүр арай дэмдүү. Би бүр гайхаа. Угаасаа тэг хэлсэн тоо юу тест. Яаж тэрх юм бэ? Тэргөө. Илэгдэл хордол явах юм тест. Гэхдээ тэр хүн чин амар юутэл биш тест. Тэгсэн эн чин 6 гэхээр би ойлгохгүй байхгүй нэг. Яаж авчаад шууд 6 дөгч юм уу? Гэхдээ тэгэд 1 жил унжаач тэр чинь. 1 жил унаад нэг жилийн дотор машины өн унлаа унлаа гэхдээ 6 сая болохгүй шүү дээ. Эсвэл тэр хүн аймаг нарийн тамийн. Гүй бүтэн тийм юм мэдхгүй. Тэгээд миний хүч юу ч ажиллахгүй шүү дээ. Тэгэл. Гүй тэгээд би ч муу найз юм а тий. Муухай сэтгэлээр ингээ унна шүү дээ одоо. Одоо чинь нэг хүн нөө техникийн зах дээр бас нэг машин зарах гэж очиод би болсон. Үгүй би хизээч машин зарахгүй байна гэдэг. Бас үдсэн. Нөө тий унаад явсан. Яасан гэж яваад очисон чинь л 7-8 хүн үрж ирэл. Аа за за хэдэн оны хүн хэдэн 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 өө энэ тэгчих өө энэ гिचч. Өө энэ энэ наач яханд үтгдэг зар. Алтай тэгсэ. Бөөнөр ир юм уу явчихсан юм чинь. За тий. За. Тэнгүүт пиа. Та нэрэч. Арай л мох болгочих уу гэж. Тэгэд гинтгэн сэтгэлээр унаад чинь манай тэнд байдаг найз үрж ирэл чи. Тэнгтэд юу надад чи зүгээр фэйсбүүк мөн гэрэл зар энэ чи юу хэрэггүй гэдэг. Тэгээ буцаага унаас тэд нар ч угсаа нэг тийгэж муулж ангуутаа хямдруулаад авдаг тийм юм таа л юм шиг юм тийм. За, эйвэл түүний нөгөө 27 жилийн өмнө гэдэг чинь чи одоо за ямар ч нэг ёстой 28 хүртэл уустаа жинхэнэ задгаа авсан юм байна. Тэр чинь бол ойлгочтой бид. Бүгдээр ойлгосон юм жилээ тавьж. Тийм. Тэгээд их нар ч юм бол чамаг өөрөө яасан юм байна. Тийм. Тэр чинь ойлгосон аягүй сайн ойлгосон. Чи яг ингэ дээсхэ. Чиг өөрөө борсоо борсоо чиг өөрийг араас нь гүйжсэн охиныга талаар яриач. За их тэр хүмүүс чамаг орж шүү дээ. Чи өөрөө гүйсэн тийм охин байна уу? Гэтэ энэ дугаар 3 хоногийн дараа гарна. Тэгээд мэдхгүй цаа яхаг бол өөрөөсөө шүү. Юу шүү. Юу шүү. Дүн ажилласаа хоцорсон ч гүйдгүй юм шүү. Гүйдгүй. Тий. Ажиллас аа ямар том байна. Гүйдээ. Чи одоо амжийн да юм шиг. Том том юм. Одоо араас нь хөлөө хугартлах үедээс огтуд үзээд ямар юм. Юу барса? Тий. Чи нэг үргэлж нэг фантастикийн барса байгааг байхгүй юу? Аа. Тий. Сони амартай барса байж байсан. Мич бас бид хурс хурстэй. Тэр үедээ хүн чинь нэг дурладаг байхгүй юу? Ямар ч хүн 18, 19, 17, 16 20 21 28 үртэл санда бүтгүй байх. Яг 10 жил байхад ч 10 жил байхад ч ерөөс огт тоохгүй заяа. Ухаасаа тоохоор. Тэгээд тэрүүч нөгөө нэг царайлаг мариллаг хөвгүүдийг дундаас нөгөө нэг крашаа сугалж авахын тулд чи надад юм дабл чадвар хэрэг болж эхэлчих жоохгүй юу? Тий, тий. Тэнгүүт нэгдүгээрт хөвжөлтэй байх хэвээр байна. Аха. Хоёрдугаарт өд байдгүй байх нь байна, тий. Ахаа гэдэг нь аа тэнгууд чинь нөө хүн чинь өөрөө юм чадан цуулгаж хэд юм байлаа л дээ тийм шүү дээ тэнгууд чинь хөө тэр огтуудыг хүндэлдэг хөвгжөлтэй гэж дийлдэг болсон бич аа фуу тэгэл найраа майраа тийм барсаа явсан газар инээдтэй инээдтэй тийм тэгэл нөө нэг хөвгөл шуугаад тэгэл огтууд шуугаад юу зэрэг гэсэн барсаа явахгүй юм бол тэгэл явахгүй ангийнхаа огтууд мохтуудтай амир их нийлэн тэгэл Тэнгүүт нөгөө ангийнхаа октод мохтуудтай нийлэн. Тэгэл нөгөө октодтойгаа ингээд найз бол тэр чинь сайн даа найз болохгүй ш нэгэнд нь дурлцсан явж байгаа ш тээ. Тий. Гараа ш тээ. Чи яг өөрөө дурлцсан ш тээ. Тий, өөрөө дурлцсан явж байгаа ш тээ. Барсаа яг ингэдэгтэй дурсныхаа яг найзтай амар найз болдог тий. Яг дурсантай байж. Тэгсэн чинь ийм асуудал үүсдэв лээ. Нөгөө октодтой ингээд нийлээд ингээд октодтой ойр байгаа тэгэлэнгүүт ч нөгөө нэг тэр олон октод дунд ч олон хүүд дурлцсан байж байгаа юм ш тээ. Тэнгүүт тэд нар чинь гэж үүдэн. Найз усгүй нөгөө төлөвтэй чи. Нөгөө төлөв байгууллаа шүү. Яван да. Тэгэд яваад очинд хүмүүсийн захиа махаа зөөн гэд тэр үед бас нэрээ бас хөдөлмөрч дурладаг байсан байнамаа. Гараараа ингээд юм хайчилбар майчилбар хийж октоудад бэлгэлдэг. Пүү нэг захиа манаа нэг байрны ах манаа нөгөөнгийн ахынд захиа надаар дамжуулж өгөөд тэр нь манаа найз охин байсан байхгүй найзлдаг. Тэгсэн чинь тэрний захиа нь ингээд дараа салбайтыг ингээд нугалцсан юм шиг ингээд юм юу юм уу хийцэн заяа юм. Тэр чинь надаас ах манай байрны ах байсан шүү дээ. Тийм аймаар мадаг гэж би яаж мэдхий. Ингээд энэ дэлбэлдэг хэсэг болгон дэр нэг бичиц. Энийн нэг гот дотор нь юу та. Тэгэд энийн нэг гот юм юу та. Хөө
Тим амар гоё захаа аваачил өгч үлээ. Тэгээд тэр захаа аваад яаж тоосон уу? Тоогоогүй. Экос. Эрүүл амьдралын ус. Залхуу гэж залхууч нь гэдэг амар ус юу юм бэлээ. Би нөгөө нэг хэдгүүр анги тогтоод байдаг ч юм. 120 манай гэрч 10 дугаар л 120 гэдэг гэсэн нэг охин төгөрөх гэж оролцсон аахгүй. За. Амар хоол юм бэлээ. 10 дугаар бол бас өөрөөр хоол юм бэлээ. Айгуу хоол юм бэлээ. Тэгээ байсан шүү дээ. Тэр хоолоос хоолоод байсан юм. Гэхдээ тэр чинь хүүхэд юм чинь машин тэрэгч байх шүү дээ. Тийм. Гэхдээ барсаа. За. Тэгээ түрүүн яг нөгөө чиний нөгөө дурсан тэгээ юм түр дандаа бүтвчтэй байсан. Бүтлгүй харин байсан шүү дээ. Зөндөө байх шүү дээ. Бүтл ихэнх нь бүтлгүй байсан шүү дээ. Бараг ихэнх нь бараг 90% бүтлгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ нэг удаа тэгсэн чинь 10 дугаар ангита Валентины баяраар 18 захиа авч рекорд өвдөд. Чи юу? Тийм би. Хаа хэд оны юм яриад байгаа юм бэ? Ардуур ангилахгүй да. Сургууль дотор нөгөө хайраа илчилдэг юм Валентины өдрөөр тавьсан. Тэгсэн чи би ангидаа ихчлэр ойдсан чи нөгөө захиануудыг нь тараад байгаа явдаг. За 10 бэ. Тэрэнд нэг Барса 18 гэж чи манай ангихан шок. Би шок өөрөө. За тэр надад ингээд 18 цахаа ингээд урд дэр хасчихад явахгүй юу? Пүү манай ангийнхан ч өвгүүд мөн бүр гайхаад бол. Тэгээ харсан чи 18-ыг нөөртөө өчсөн. Нэрэ. 18 бай барслаа өгдөгэд 18 цахаа нөө харж. Өөрөө өчсөн юм ямар юм. Нэрэг одоо хинч мэдээг байсан одоо л хэлчихлээ. Цаарсан. За тэгээд нөгөө чи нөгөө нэг гой нэг гой юунаас яаж нэг гой хамгийн тэр нөгөө үргэжсэн оо гой дурсамжаас яриач гой одоо нэг нь тугаас үргэжсэн гэж бодож мэдж байгаа юм чи яа. Тийм шүү дээ. Эхдээ 7 дугаар ангидаа би ангихаа хэлсэн байгаад та энэ ч одоо. Чамаа тэр нөгөө нэг баажи ялт хоёрын влогд орлоо гэхэд юг ер нь хилцсэн мэт зүйл тэ. Хилсэн. Тэнгүү тэгээ юу өгөхгүй юу яг хүлээж байгаа шүү юу яг юу мэдж байгаа шүү тэ. Юу мэдхгүй гэж мэдхгүй би бас юу ч мэдхгүй л юм. Гэхдээ Тэгтээ хаа очиж бас гайгүй ярьлаа шүү гурлаа бас тийм гайгүй сто гайгүй ярьж байгаа. Тэгээд энэ уус төрч ярьлаа. Чи нөгөө аим бид нар үстэй энүүдийн нүтгэр баава шороо ерөөсөө ороогүй шүү. Тэрээс барсаг их бурхан бүр. Ямар юм бэ? Үч 28 мөртлөө буян хэл байж таа. Юу байд тийгээ тэр юм яриад байгаа чи. Чи бидний мэдээх чи бүгдээ л 28 мөртлөө. 7 дугаар ангитай ангийнхаа охинтой өрхөд. 7. Тийм 7 дугаар ангитай. Тэр чинь би 7 дугаар ангитай. Наа чи хүүхд нас. Наа чи ой. Би хараасаа хөдөлцгийг үргэж чинь боддог юм шүү. Тэгээд ингэж байгаа юм чи. Яац юм бодчих юм уу? Ингэж байгаа юм чи. Ангийнхаа охиныг үргэж байгаа охиноо гэртний хүргэж өгөх гээд хичээл дараа явна шүү дээ. Тэнгүүтэ 200 м-ийн зайтай. Охин орд би 200 м. Тэгж л үргэж тань тий. Тэгээ нөө чи явж байгаа гэрлүүг ороод гарсныг өөрөнд эргэж арч оронгууд би харчаад байгаа гэрлүүг барьдаг. Бишээ. Би чамаас нөгөө баваа шаманы үргэж яриад байгаа асуудал байхгүй юу? Тим үглээсээ гоё мэрсэн. Чамаг 200 м-ийн тий. 7 дугаар үргэж яриад байгаа. За яах вэ? За тий чи тэгээ яг 1 2 дугаар курстаа бужигнуулчихсан үйл яриад байгаа шүү. Түш би чи таад шоуд учс хамгийн дэд нь яг хідүүд шоуд учсан байж. Дараалаад уу. Үтэн юусоо ингэ харихгүйгээр одоо үржлүүлээд харихгүйгээр биш зүгээр гэртээ арчаал өдөр болгон гэртээ ончоод өдөр болгон шоуд удахад бол нөгөө нэг зөргөт уу. За зөргөт уу. За хідүү нөгөө баг сар мар тэгэж шоуд учдчихсан. Сар өдөр болгон өдөр болгоо. Өдөр болгоо шоуд нь гэхдээ харин арьж унтчихвал өдөр уулзаал тэгэл тэр нөгөө шоудх мөнгө хаанаас болох вэ? Зөргөд ч би дөрвөөс манай зөргөө нэг юм зардгаа. Бизнес хийдэг байсан. Аа бүгд л бизнес. Тэгэл зөргөө ч зайхан баян оюутан. Аа. Эл би ч дагаал явж байгаа. Би тэр би бас яг нэг барсаг хийсэн чинь гинт толгой зурсан шүү дээ. Би яг тэр нөгөө чи 1-р курст хийлээ, 4-р курст хийлээ. За мэдхгүй. За ямар ч юм тэр гэртээ ингээд шүүн орон зав 12 мар нэг цогт орно. Тэг ингээл нэг томрон доонд томрон доонд гуцаа дэвсэл онд тэг гуц хаанаа гэхээр ээж авааны орны хажилт шкафд байдаг гэсэн аахгүй би тэгээд ээж хоёроо сэрэхгүй гуцаа авч орж унтчаад өглөө сэрхээс нүүн гараа авчихдаг гэсэн баригдах юм бол хаалуулах гэдэг аахгүй тэг тийм аяхан гуцаа хаан гэдэг үсэн ээж авааны орны хажилтын шкафд хийдэг аахгүй тэрийг онгоолгоод гуцаа аваад хаагаад ингээл бүх юм чимээгүй хий гараад аавж ирж сэржил байгаа л да аав ээж тэрүүл намайг яста турсхийн хуулахад бүх төвцөл бүрдсэн байсан л үгүй аахгүй тэгэхэд аав ээж тэгэхэд тийгэж аим бүх нөөртөө тийм аамар бас тагнуулж байхаар юм тийм тийм чимээгүй гэж юу скилт нинджа авах юм шүү шигтэй одоогийн харах юм бол ийм жидтэй хүн зүгээр ингээл зүгээр ингээл гიშгэл бол тэгэхгүй ингээл дурлаа тий тий одоо бол тэгэхгүй скилт байсан хуучны байр учраас шалмал аамар дуурдаг байсан шүү
Яа гэсэн. Нэн жигэн скилтэй лээс. Скилтэй байсан юм тийм ээ. Үш за гэхдээ юу? За чи нөгөө гоё одоо фантастикийн одоо продакшны ханих гоё. За одоо хөгжилтэй гоё юмдлаас гоё сонсолт гоё. Ёо. Ханти яг фантастик руу хэр алдах гоо. Тэд нар чамаа гэдэг. За чи энэ тэнд очиж элдгийм яриа яа гэдэг юм уу? Үш шагаа манахаар орсон. Ой. Тэгтэй юм шиг. Ой, шагаа манахаар орсон шүү дээ. Шагаагийн талаар яг түрүүхтэй ч яг муухай мэрсэн. Юу. Би энэ албараар хэлчихээ. Нөгөө оо миний дуу юу нэг түрүүн шагаатай бид уцаар ирсэн шүү дээ. Яг юу нэг хэцүү юм. Тэгээ тэгсэн чинь оо одоос 28 мэр гэлэх гээдээ шүү дээ. Нэр агаа магаа гэд ирсэн шүү дээ. Тэгсэн чи юу гэлээ? Өөр айлхан хурим. Удахгүй локдаун дээр та нарын наа хуримч өнгөрнө гэлээ. Юу гэлээ? Тэг одоо удахгүй та нарын наад хурим хуримч хэцээч юу гэлээ? Тийм л юм. Дал буурч гэлээ айгу заваа мэрсэн. Чи өөрөө хурим хөтлөд гэсэн. Хөтлөлтөө. Тэг яа очоо шагаа битэрийн гэдэг нь ямар муухай. Тэгтээ энэ шагаа өмнөөр арай их авах шиг байна тий. Арай л жоохон дунгуун шүү. Энэ жоохон юм байна уу? За, жоохон бодох. Чи юу н тэг юу нь бол тэг юм тэг. За, юу гоё фантастик гоё юм сонсголоо. Фантастикийн талаар хэл алдаахгүй нэ. За, их гоё юм байхгүй. За, дандаа муухай байт юм байна тий. Фантастик орсноос бол чинь амьд муухай болсон гэж хэлж байгаа юм шиг надад. Гоё юм байхгүй тэгэл. Сонголгоо тэгэл өөрөө л явж яд шүү дээ. Ямар муха сонголгоо юм бэ таач тий. Харин муха уйдгартай нэг зүйл шүү дээ. Алдах баха. Алднаа л би мэдээд байгаа. Би бол ямарсан эдгээр яг бөөнөр бол айгүй олон удаа минт тийг бөөндөө хөлтөд яхаг зөндөө арсан. Оо тэр бол үнэ. Үнэ. Яг 8 удаа явж идэхгүй юм ямар нэ. Шүү гэж өтөв юус ойл. 8 уулаа. Тэгээ тэрнээс хідэн үргэлгэн дээ би. Миний бодлоо зарим нь марим нь үлдэхгүй юу? Яг 8 уулаа. Тэгээд яг шүн. Тэгээд ингээд бүгд төр хуржээд оо баачаа сайн байна. Оо баачаа сайн байна. Бүгд төр мэдлээ. Айгүй ингээд. Танаа бүр ямар таа гэдэг амар муухай нимж ирж шүү. Үгүй чи юу би мэдлгүй байдаа таа гэдэг яваа. Манайхан чи би юу бодож байгаа? За үргэлгэн дүн батар хийв. За ёстой. Үгүй баард ордог өгөх чинь. За баард ордог. Дүндөө асаа. 8 уулаа. Тэр чи ахаа ан ман таны ярьж байгаа юм үргэлэг мүргэлэг биш ээ. Зүгээр ороо зүгээр нэг мэтгэд тэгэл нэг мэтгэд цагаас нэг юм асуучих. Юу н үргэлэгэнд явхаар бол хин явах вэ? Үргэлэг гэж юу? Үргэлэгэнд явдгүй маа. Өөртөө ирд юм байна. Ороо л байж байхад ингээл тэгж ш. Суужид нь хин. Отонд нь суужид нь хин. Яг нэг үргэлэгэнд нэг нь явдгийг хий. За ихдээ яг зөвчмээ цаахан тайлбарлаад өгчтөхөө. Үргэлэг гэдэг нь яаж байгаа юм? Отоо гэдэг нь юу гэсэн үг вэ? Яг нарийн сайн ойлгохгүй. За. За хайр дээ. Дүү одоор дүү штэ. За. Тэр чинь бол чи бидний болох юм бол хамгийн царайлаг байхгүй юу? Аа. Тий. Тэгэхээр ер нь цөмрөө тэр үний хажууд царай мараа яриач хэрэггүй зөө. Одоор бол батар үргэлэгэнд явна. Ер нь бол зүгээр зүгээр би зүгээр ярьж байгаа шүү. За. Тэгсэн гэж байгаа юм биш. Тэгнэ гэж аа. Тэгтээ нэг харц юм ярьж байгаа юм шиг. Одоо ингэж явна зөө. Үргэлэнд явна. Хүмүүс ингэ алт дуудаад чинь зөө. Чиг буу орчихсон зөө. Миний буу орчихсон зөө. Яг отогонд суугн нь бол батар ножид хоёр суун. За. Царайга мэдчихвэл тэр хүмүүс үргэлэнд явдаг байхгүй юу? За. Гар дэлээ тан агна байхгүй юу? Ярьж зөө. Аха. Тий. А та нөгөө нэг эмсэхийн ярьдсэн шиг ан ан гэж яриад байгаа юм тий. Гүг гоо нэг өөр нэг тийм загсдаг ин эмсэх чиг өөр нөгөө юу нөгөөхгүй. Техник нөгөө техник. Чиний үл техник өөр бас. Чи ч нэг нөхгүй охтон тий. Эх чи ч нэг нөхгүй. Эмсэх чиний. Дэгэр юм байхгүй хаа. Гүг гоо би отоо гэж үү шүү дээ. Чи насаар тийм байгаагүй юм уу? Байгаагүй. А? Байгаагүй. 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28 уу? Яа, бас өөр юм уу? Манайга авраад байна шүү. 28 үртлээ гээ. Баярлаа хаа. Гүгүү ч. Манай 28-аас 7 жилийн нөгөө өмнө танилцсан гэсэн шүү дээ. Тэр чинь юу гэдэг юм бэ? Юу яадаг байхгүй нөгөө. Хүний гэр бүл рүү хэвчээж харсан байна. Тэ зүг. Тэ. Тэр бол хамгийн нандин зүйл учраас танд гоо тийш алдахгүй. Тэгэхээр 28-аас өмнөх аа одоо тийм учраас өмнөхөө яриа хэрэг. Одоо энийг дээ. Энийгэд хийдик ингэс гаргаж байгаа. Хидий татаж ирээд гаргаж байгаад авсан. Хидийг боцоо тавьсан. Сайн загччууд бол буцаа тавьж дээ байлаа. Би бол чамаа сайн загч хийдэг шүү. Чи бол аваа шууд аваад явна. Батар аахгүй. Хоёрын амтлыг ирээд байгаа байхгүй. За гэс яг тэрийгэл ярь та. Ер нь ингээд зоргоо үрд та хоёрын чинь хин үргэлэнд явах вэ чинь? Нэг нь үргэлэнд явна шүү дээ. Манай зоргоо юу? Ой, энэ тийм манай нэг найзуудаа цөмөр очиж суух уу гэж ядан сний үргэлэнд явдаг байхгүй юу та? Бид тэрийг хийдэг байхгүй юу? Тэгэхээр чи тэгэх үү эсвэл зоргоон тэнд явах уу? Би л тэгэн шүү дээ. А тийм үргэлэнд явах юм шүү дээ. Би аваад нөгөө өгөөшөө аваачаад зоргоон таа гэж хэлсэн юм шүү дээ. Тийм. Тэгэл. За.
Тэр зүгээр үндсэн зүгээрсаа бичгдээгүй хууль нөхгүй тийм байх хэвээр. Айгүй тэгээд нэг би бас хэлээ манай фантастик амар хүндлэлтэй. Магадгүй нөгөө урлагт нэг яг тэр нэг хүндлэл гэдэг зүйл чинь хүн хүний хүндлэл өөрөө хүндлүүлдэг нэг том. Тэрнийхөө яваар манай дүүнэрс үдээд зэрэгтэй ч явж байгаа. Ахнараа хүндлэх тэр мөр бол өстой супер. Одоо чинь яг би амар хүндлэл би тэрэнд амар баярладаг байхгүй. Тэр хүндлэл микрофон төрөөд таа. Хүндлэл нөгөө бусдтай өгч чаддаг. Чинь ингээд хаанч тарилцсан бүгд эрэл сайн байхаа гэж бүгд эрэл чинь энэ айгүй гой том сойлохгүй бидний урлагийнхны. Тэгээ тийм болохоор тэгвэл гоё. Тэгээд тийм бол би түрүүнд өгөөш мөгөөш байхгүй. Би чиний нөгөө 28 мөртлөө аль нөгөө амар алд. Надаа ярьжсэн алж байгаа гэх. Тэр чинь юм ярихгүй зой. Weisenberg Live Live. Тэгтээ юу юм байна? Барса зүгээр хэлэхэд одоо ингээд чи нөгөө нэг орч хэсэг нөгөө цоомогийн дугаарыг үздсэн шүү дээ. Тэгээ хэрвээ ийм асуултаар болохгүй гэж оржсэн бол чи өөрөө эхлээд ингэ шууд ингэ юм яриад ярьсаар гоо дуусчих хэвээр байхгүй. Зөөрөө ингэ асуултаа өгөөд юм ярьчихв. Хүнийг л байгаа мөртлөөсөө ингэ чимэг үү. Зүгээр одоо та хоёр бол мэддэг байх. Гэтэ одоо мэдхгүй хүмүүс бол айгүй болом бош. Жишээ нь намайг оюутан байх үед манай сургуулийн жилийн төлбөр 395,000 төгрөг. Тэр хэвцэл л шээ. Тий. 395,000. Тэнгүүд бид нэр ангиараа нөгөө баяр маяр тэмдэглээд ангиараа заавал тэр чинь нөгөө нэг санху химнээд буудалд орж ангираа архитдаг үг архитдаж мархитдаг гэдээ явж байгаа хөөхгүй. Тэгэнгუთ чин биднийг ойтон байхад чаа 5,000 төгрөний буудал байдаг гэсэн чинь хон нэг 5 аа. Тэгэж хаанууд буудал 5,000 уу? Өө 13 120 мор. Тэгэд ашгаа тэр буудал яаж олдсон юм 5,000 гэхгүй. 10,000-ийн буудал байна 5,000-ийн буудал байдаг байсан тэгэл. За 5,000 буудал. Тэгвэл энэ бол одоо тэр чин бол яг одоо ингэ бодох юм бол тэгээд бодлоо ингэ 10-20 ойтон хүүхдүүд очоод хоёр өрөө аваад тэг архичихна. Тэнгүү тэрийг зөвшөөрөөд архитуулдаг байсан гэж бодохоор бас гэнг байсан. Нийгэм нэхт үү. Одоо тийм одоо байхгүй шүү. Одоо бол амар байсан. Тэр наач одоо хаана гоё юм нэ байна. Сэн гоё юм ярих уу? Гоёны үед ярихгүй. Үн маягийн гоё юм. Би чамаасаа 395,000 гэхэд яриад ихлээр чи юу гэж ботсон гэж. За нөгөө юу нэг мөнгөөрөө цүм хусаад гоё гоё. Би бол өөр юм тавь гоё юм ярих уу гэхээр бид нар ангиараа ингээд сургалтын төлбөр мөлбөр ингэж олох гэж малах гэдэг юм аа гэсэн багч 5,000 буудал модал гэдэг. Тайвшил өөрөөсөө түрүү таал өөрөө буудал модал гэсэн. Буудал. За 5,000 буудал ярьж. Чи тэгээд хизээнэс гэж 40,000 буудал орж гисэн. За тэгээд за буудал ярьж. Би чи ойд махта синий телевизэд ажилд орсон юм. А за тийм. Тэнгүүтэн ажилд ороод эхлэнгууч юмч мэдээ цалин авна шүү дээ. Тэнгүүч ажилтай цалинтай ойд нь чи бүү амарч юм сургууль дотор. Ажилтаа гэдэг тийм. Тэгэл нөгөө чи охин гэдэг танилцсан шүү дээ. Очтой танилцлаа шүү дээ. Мэдээж өчнө өөрөө нэг тэр охин дагуулаад мэдээж 5,000 буудал бол орохгүй л хэлгүүд байдаг хойд тийм. Орохгүй хаяа? Орохгүй шүү дээ. Яг л 30 40 орно шүү дээ. Орохгүй шүү дээ. 20 л буудал. Ой. За, гэхдээ бас үржижээ. Одоо хоёлынгийн ингэн хараа. Одоо хоёлынгийн нөгөө нэг манай бөөмөр үеийнхэн ч эн хоёр ингээд одоо хүүхдүүд үзэж ин барьж ин юм юм. Оо тийм үгүй ээ. Бид нар ингээд энэ дөрөв хүүхдээс ингээд нөгөө маяглаж байгаа бидний нөгөө маацыг ойлгохгүй ойлгохгүй ч байгаа. Бид нар ярьж байгаа юм чинь 80% нь маац байгаа, худлаа юм ярьж байгаа бид нар чинь тэрийг ойлгохгүй, зарим нь үнийг ярьж байгаа. Тэгээ энийг чинь ойлгох хэрэгтэй. Манай барсаа тэг ойлдог байна. Хаянга ярихаар кулээ алдчих гээд байгаа юм аа л да. Тэгээ наач нөгөө юу таа. Кулээ алдчих гээд юм бий. Гэхдээ чи чамайг 20,000 буудалд орлоо гэдэг хүн яах уурлахгүй шүү дээ. Яах вэ гэж. Яахчгүй 5 хонд 20,000 буудалж байгаа юм буудалж. Одоо буудлаар нь хэдэг гэдэг. Мэдхгүй шүү дээ. Наадах чинь самж. Вуу солир би яаж. Биш биш хуяах гэж байгаа. Яг
юу гэд шууд алдчих шууд яахсан гоостой яаж битгий хошор заа заа марсаа чинь манай цагд болж байна илээ тэдэнд болж байна энэ цаг оо за болчих болж шүү марсаа модла за юу ямарсан марсаа ихтэй ирсэн айгу баярлаа тэг бид нэг л гоё юм ярилаа удахгүй нөгөө шин кино юм дэрэнгүүд манай фантастик мас юу н орох бах тэ Тэгээ нөгөө чамаас өшөөл амс чинь дууралцаад ирэх чинь нөгөө фантастикын орох юм бол ер нь дараа нь нэвтрүүлэг рүү оруулчихж байгаа за барсаа. Тий. Чи битэн юм байгаараа за өөрөө орчоод ингээ бусдынхаа хориод ээж болохгүй шүү за. Тий муухан шүү за ёо. Тий муухан шүү. Тий. Өөрөө маркетингийн хариуцчаа тэгээ өөрөө л ороод ээж болохгүй. Өөрөө л болохгүй тий. Өөрөө л юм уу хөтлөөд ээж болохгүй тий. Болохгүй болохгүй. Тий. Дээрээс нэг муу яг л юм шагаат нэг нэг ганцхан хөрм авна л гэсэн яг. Гэтэ ясэн. Гэтэ ясэн. За ясэн. Гэтэ бид дараа нэвтрүүлгээс яг хүмүүс амар ойдсан байхгүй. Айгуус. Чи чи уус төрчиг ярьчих. Чи уус. Гэхдээ манайх ингэдэг байхгүй нөгөө. А манай нэвтрүүлэг нэг гоё юм. Бид уусаж хэлдэг. Манайх нөгөө яг өөрийнхөө хүн байх л байгуул. Манайх тэгээд тэр л хамгийн гоё ялгаа нөхгүй. Хүмүүс ингэ яг камер асангууд тэгээд өөр болдсон шүү дээ. Аа. Хин ч өөр болдохгүй их хүн. Өөр. Бүхэн би ч гэсэн одоо ингэ нэг өөр нэвтрүүлэх юм бол өөр болох. Энэ нэвтрүүлэг дээр бид яг нөгөө байгаар одоо нөгөө чи битэр ингэ л бид бүгдөр ингэ танахан зэрдэг. Танахандаа ингэ уулзход ингэ маазаар аа гэж бижид тэнтэй л яг адилхан. Тэ энэ манай нэвтрүүлэг гол юм л тэр. Бид нар найз дундаа байдаг шиг байж чаддаг гэдэг л гоё. Тэ тэрнээс л одоо тийм. Тэгээд нөгөө манай нэвтрүүлэгт орсон анхны устч биш хүн мөртлөөс амар устч гэдэг юм чи байла. Би угсаа анх их. Фантастикийн хэрэгүүн байна. Шоудд гүн байна. Үгүй ээ эмхтэй хүн хардг юм байна. Би бинийгээ сонирхт юм уу? Яа тийм ойлгохгүй. Би ч нэр дүр дүр өрөөлөө. Гэр бүлтэй. Бүгдэрэг гэр бүл. Тэрийг ойлгож байна. Эмхтэй хүн сонирхдаг гэр бүлтэй. Гэр бүлтэй. Тэ? Family guys. Би ч бас тэгвэл за тийм. Чи зүгээр байгаараа яа дуу мацаасан чи гэдэг. Чиний юу краш юм? Миний краш мөн. Эхнэр. Би. Эхнэр хүн чи краш биш. Ойлгож байна уу? За. Тэ. Чиний жүжигчин дуу чи тэрээс крашлдаг гэдэг чи хүрдгүү хурж болохгүй хазаж болохгүй те зүгээр энэ харж явдаг хүнийг хилээд байгаа шүү дээ за хин бэ Megan Fox за тэр Монголоос Megan Fox гоё үнэхээр гоё хин ч юмжихгүй шүү дээ харан шүү дээ адил л харна Монголоос чинийх хин зүгээр чамаа сацаж байгаа яг чи мэд хилцэн наа чи нэгтүүд төр өчнөө за байж бод юм Монгол краша отгэрлэгч юм даа тийм ээ отгэрлэгч за тийм тий ингээ гоё ингээ хилчих чих гоё чи энэ дээр үл уус төрчих юм уу манай ихтерч гэж яах шиг зүгүр өгөр чи зүгүр ингээ ингүүлсэн чи ингээ ах баас ингээ тийм ээ гэж зүгүр ингээ ичдэг гэдэг үү ингээ гүн тийш орсон аа гэхдээ ингүүлдэг хүн 2 хоног явдаг юм да тий энэ дээр чи мэлхүү 2 хоног явж үзээгүй шүү дээ амьдрал да тэгвэл хөгдөн шүү дээ. Шууд хөгдөн шүү дээ. Батлагат. Наадмаар тийв шүү дээ наачмаар. Би бол угаасаа харвах ингээд хэсгэлтэй хондгүйс юм дээ. Тэгээ тийч эхэндээ даврд юм билий. Хин би тийм. А давсар ангууд ингээд нөгөө архиулаад байна уу цаа чи ингээд. Давраад ангууд чинь тэгээд нөгөө нэг чангарч эхэлж байгаа юм чи. Нөхцөд юу гэдэг лээ нөгөө нэг шаардлагууд өндөрсөн. Тийм шаардлагууд өндөрсөн. Тэгэл тэгэнгүүт одоо хамгийн хэцүү нөгөө хүүхдүүд том болчихор чаа. Хүүхдүүд ярих харчи бүр хэцүү билий. Наа А тий чи ярилж байгаа хөөхгүй тий залгаач гэдэг ярилж байгаа шүү дээ. Хизээ ирэх юм. Би таныг санаад байна хурдан ирэх гэж. Тэр бол угсаа нэг аав нарт ирдэг хүмүүс сүүлчийн дуудлага байдаг шүү дээ. Юу гэсэн. За ямар ч өнөөдөр тий ирж гинөө. Тэг өнөөдөр ихтэй нэвтрүүлгээр бид нар их юм олж мэдлээ. Гэтэ нэг юм ойлгосон уу тий. 28 мөртлөө барсаа хэдэн удаа тасыг таашгүй юм бэ? Тий хэдэн удаа шидсэнийг хэдэн удаа татсныг ерөөс тэр бол бид нар буцааж тавьсан юм уу? Дандаа авах явсан юм уу? Тэр ерөөс таахгүй байхгүй. Тэр тоолж явсангүй. Аа за яг зөв. Одоо зөв шүү. Яа тоолхомтой тэр. Таалч ил явлаа. Яаж тий тоолхомтой өрөөд өө. Юу нөхөн юу нэг 30 дотор тоолох уу хаа. 30 40-оос дээш бол тэгэ мартах байх шүү. Тих байх. Тий. Гүчиг нь 50 дотор бол тоолч шүү. Гүд. Чи 50 дотор хинч тоолч. Тоолцсон доо. Чи 3 4 бол чи ингээд тоолч шүү. За бодроо зуулаа садангой тоолч. Тэндэг аргаан да. Чи бод чи бодроо зулаа ингээд хин гэдэг явчих واخгүй юу? Тань яаж тээ? Нэрийн зэрэг дууянга цэцгээ яаж зэрэг юм бэ? 50 дээрээс л толгой тоо алддаг واخгүй юу? Тэгэхээр наа чи батаараа 50 нэгс дэж болчиход байгаа واخгүй юу? Тэгэл адаглал ангийнхнаасаа хэд юм мэдүү гэж биш гараа явчнаа тий. За за тэр энд хин ч амаагүй. Тэр өмнөх юу гэж өмнөх юу? Истэй хин ч амаагүй. За за айгуу томоотой биш. Масаа баярлаа. Та хэдийнхэн одоо хийх гэж байгаа том бүтээлд нас амжилт төсөө. Тэгээд баярлаа.
Ой. Манай нэвтрүүлэг их хоёр нэвтрүүлэг нэвтрүүлэг байгаа. Тэгэл фантастикийн 3 хоногийн дараа үзэрэй. Тэг фантастикийн бүтээлүүд үргэлж чанартай байдаг. Тэг энэ удаагийн ч гэсэн чанартай байна гэдэгт итгэлтэй байна. Хүлээж ийн. Тэгэл та хэд манай бас Canon дээр удахгүй гарах бах тийм үү? Одоо зохиол дээр ажиллаад танилцаад дуусчихсан. Дүр. За би тамираад нэг босс өгч үүдний харуул маруул юу ч хамаагүй өгчөө штэ. Та дүр голохгүй штэ тэгтээ. Хиний амир юм хүлээж шүү. За за. Зүжиг нэг жүжиг тэгээд бас тийм. Тэгээд өсмөсөн устдаг дүр байхгүй штэ. Тэгтээ нэг ус уссаа үсэг ялгаа штэ. Бари энэ ч юм халзан л устдаг. За яах юм бэ? За юу вэ? Малгай амсч дээ. Баатрийн малгай амсч шүү. За баатрийн малгаас чамд өгөхгүй нэг боол шиг өгчний малгай л үгүй. Гэхдээ малгай бол баатрийн малгай бол таа. Тэгтээ өөрөө зүгээр яг ямархуу кинонд тоглох юм бий гэж байна. Юусе яг л тийм түүхэн. Нэг гэж тээ. Хаан шүү. Баста нэг юм кино амар ингээ series кино үзчих явж исэн чи хаан дээр нь бади суудэл. Чи эсгээ сошлоо үзэхгүй дээ. За бадэ. Нэг их таг. Ихцэлэг тэнэг юм сууж байгаа үзэхгүй. Шот энийгэл гохтээ хаан намайг хараад хүмүүсээ. Тийм үүсрэх. За өнөөдөр манай ивент тгчээр Weisenberg German Technologie German Sharik тэр би илчих байсан нөгөө. Hypay. Аа я за. За Hypay-ийн Hypay-гаар та бүхэн онлайн даатгал болон за U карта цэнгэлдэг ууса мэдэн тэгээд бас зээлээр төлж даатгалдаа хамруулж болох боломжтой ш. Ороод нэг сайхан ер нь танилцчаа Hypay. За тэгээд юу Монгол технологиор гэ герман технологиор Монголд хийж байгаа. Weisenberg. За сая би өг хэлсэн. За яах вэ? За. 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 Тий. За тэгээд шар сууны ундаа тавьчихъя шүү. Барсан амсахгүй. За яахсна. За тийч амсаар. Чигт энэ юм уу бас уухар болсон юм шүү. Энэ юм ч гүйлэхэр болсон юм шүү. Энд тийм тийм. Айгүй. Гүйлэхгүй маш их тоглож байгаа. Тий. Одоо нөгөө хүмүүс ч айгаа авах болж байна. Биш. Энэ ингэх юм байна. Би зөв энэ хэлж байгаа. Айгүй биш биш. Би давж биш. Биш би давж хүмүүс хэлэх үү. Нэгт ингээд уухад амт нэг аягүй юм билээ. Хоёрт амар тижилттэй юм билээ. Зөв нэрээ. Тэгэд энэ нөгөө 12% whey protein гэж байгаа байхгүй. Өдөрт нэгийг уучихад өдөрт нэг уух. Нөгөө нэг уургийнхаа югстаа уургийнхаа 1/4 авчна. Авчиж байгаа байхгүй. Тэр нь амарч байна. За тэгэд баачигийн уух дуртай эрүүл мэндийн эрүүл мэндийн ус экос. Өнөөдөр жиг нэвтрүүлгийн дуршил уулаа. Тий. Тэгэд e-mons application-ыг та бүхэн сулгаад эрүүл мэндийн шаардлагатай бүтээгдэхүүнтэй хөргөлтөөр авчлаа шүү гэж. Гэж байгаа маа. Энэ e-mons application чи яа дээ? Одоо им мэмний тайлбар мэлбэр нь байд юм уу? Яг уу? Одоо ерөөсөө нөгөө нэг бид нар чинь нөгөө mons руу чинь явж чадахгүй ч юм уу те. Тийм хэрэг гарвал e-mons руу ороод бүтээгдэхүүнээ захиалаад гэртээ. Би ер нь бол одоо баг тийж байгаа шүү дээ. Уусан банк чинь жоохон хөөх тийм. Уцаар идэх юм бас захиалга авдаг байхгүй. А нэр юу нэг юм илүү манай ялт маань шинэ хүнтэй болсон байгаа. Ялт та бас баяр үргээ. За баяр үргээ. Ялт та болсон байгаа. Гэтгэх нэг юм. Одоо нэрээ өгөөг байгаа. Тэгээ одоо ганц юм яагаад нэр өгөхгүй бодч байна. Онгод орж ирэхгүй гэсэн нэрний те. Тийм. Өөр нь хитнэр байд юм бол судалсан уу? Айгүй ал нэр нь би Батшиг гэдэг нэр өгчихөн. Охин мэстэй чи яах вэ? Батшиг гэдэг нэр өгчихөн. За тэгээд Барсата баярлаа. Баярлаа хаа. Тийм. Баярлалаа маш их баярлалаа. Тийм. Тэгээд ямар ч үсэн би тэр мэдэж авлаа. Фантастик юм бол хэр буртаггүй юм байна. Соёлтой залуучууд юм байна. Гэр бүл төвтэй залуучууд юм байна. Шоуд гэдэг юм байна. Минтэд 8 л ордог юм байна. За тэгээд зөвхөн кинонд дэр ажиллаж хин ч юунд явдгүй хин ч яа нөө намайг уруу татсан аа зөргөө тийм зөргөө ясэн зөргөө зөргөө буруу юм шүү дээ зөргөө буруу таа барсаг ийм байгаа зөргөө зөргөө буруу юм нэр тэгэл ойлгох шиг манайхан за тэгээд хамт исэн хүмүүстээ баярлаа тэгээд бүх хүмүүсээс гуймаар бид нар танаас их юм гуй төгөлдөгчдөөс зөвхөн манай чаналыг subscribe хийгээрээ аа тэгэл болоо тэгээд би нэг спойлер ч жаждаг ямар түүхэн сэдвтэй гэнэ юм аа түүхэн сэдвтэй түүхэн сэдвтэй үсийн юм тийм уруу жингч түүх шүү дээ бид нэр бүр ямар авгаан дүр тоглож байгаа юм чинь сар ямар яаж үү сагалтай яа сагалтай авгаан дүр тоглох гэж байхгүй ялта түүхэн л кино байгаад түүхэн кино тэгээ бид бас проб зарлах гэж байгаа аа тий тэр гээд мэрэгжлийн болон мэрэгжлийн бус бүх хүмүүс оролцох боломжтой бүх насныхан биш хитэн хүн тоглох юм кино проб хэрэг нийт юу юу аюу их яха баг яг текст хилээд ингээд гарч орох жүжигч хэчтэлэгч баг 100 200 орч түүх тэгээ чи проб юу маск өдрөх юм бол амар юм болох тий тэгэнгүүта манай баяра алтра шага а можухотой төстөө морь унч чаддаг эрэгтэй хүмүүстэй бид нар хайж байгаа шүү. Тэр нь одоо тэр нь одоо можих морь унч чаддгаа гэсэн үг үү? Хүүхдүүд. Нөө баг насны хүн дүр тоглох. Аа, хүүхдүүдийг хайж байгаа. Тэгэхээр бас манай хүүхд нэр эндэ төстөө гэдэг та бүхэн харж байвал бас бид нар яраарэ. Можих тийм царам за за за.
бодлаа. А за ямар кино явуулсаар бодлоочтэй. Тий. Тэж гоё кино мэн. Тэгэхээр можуухтай төстөө, ахиалтай, шагаатай төстөө. Шага, можууха, баяра, алтра. Алтра. Тий. А тэгэд тамира. Тамира. Морь үндэ. Морь үндэ чаддаг. Хэдэн насны хүүхдээ? 10-аас 12 насны. За тэгээ манайхан дээр проб нь одоо удахгүй болох юм ээ. Зарлан тавиад. Тий. Зарлан бид нэр яг өдөр зарлаж байна. Nice. Тэгэхээр тэг ах нь би бол ер нь нэг дүүр бол авч магадгүй юм шиг байна. 200 хүн байгаа гэж чинь зөвхөн нэг текст хэлэхээр нэг гац хой гэж хэлж байгаа гэсэн үг байна. Шүүгчний дүр байхгүй. Шүүгчний дүр үгчээ. Ихтэй шүүгч болох юм аа. Тэгээ ч тийм ямар ч дүр байсан яа гэмээ чи кинонд тоглох сонор болдог байх. Заасан юм би. За за за. Тайган болох юм аа. Заавтай дээр. За баярлалаа. Тайган уурч. Миний найзд бол хааны дүр бол зохгүй шүү. Тайган бол амар. Яа ингээл нэг амт мөргөө л орж ирээ сууч дээр маач ингээд сууж байна. За тэгэл чи татад оч. Тэрнээс үүс кино үзэлтгүй болно шүү дээ. За за. Тайган уурдгуур дуугаар. Тэ хамт үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараа 7 хоногт дараа цаг 50 дугаар дугаараараа уулзъя гэж. Бай. Яа. Юу мартаг үз? Юу мартаг баг. Йоош. Чиний сэтгэл нөгөө амар бааваа шоо гэж хэлсэн ярьсан гэсэн юм. Амар бааваа шоо. Аа бас мэдчихээ. Амар амар энэ. Хүлээ авчих гэдэг юм байна. Хүлээ авчих. Заавал.